ойлголтоор болохоор ингэж ойлгосон. Хүүхдээ бид нар яг юуг үзүүлж харуулна? Яг тэр сэтгэх үе, тэр ойлголт мэдлэгтэй тийм хүн гарч ирэх учраас одоо ингээд бусад хүмүүст буруу өгөөл энээс болоо тэрний хүүхд тийм байна, тэдний амьдрал инглээ тэглээ гэдэг дээр одоо ингээд фокуслахгүй өнөөдрөөс эхлээд бид нар яг өөрөө өөрийгөө зөв байх дээр анхаарах юм бол миний хүүхд ирээдүйд ингээд одоо асуудалтай ямар нэг тийм хүчрэх илүүлдэг чинь нэг юм болохгүй байх юм байна. Одоо бид нар л яг одоо өнөөдрөөс эхлээд өөрөө өөрсөн дээрээ л анхаарах хэрэгтэй юм байна. Түүнээс л яг ингээд тэрний хүүхд тийм байна, энэний хүүхд гэл ингээд эсвэл одоо тэдний амьдрал нь тийм, тэдний нөхөр нь юм, эдний юм гэл нөө бусдад руу харах биш. Яг өөр дээр анхаарах, надад ямар асуудал байна? Натаас хүүхд маань ямар буруу зүйл сурж ийн? Тэрэн дээрээ ингээ анхаараад тэрнийг засаж залруулах дээр анхаараасай. Тэгэх юм бол ирээдүйд бидний хүүхдүүд яг одоо байгаа энэ асуудлууд байхгүй тийм сайхан нэгэнд амьдрах боломжтой л гэж би ойлгож бодож суусан. Аа тэгээ зөвхөн бас миний зүгээр бас ойлголт оролоод зөвхөн өөрийнхөө хүүхдтэр анхаараад байгаад тах хэрэг. Бас нэгдүгürt мэдээж өөр хүүхдтэр анхаарах нь зөв. Гэхдээ миний хүүхд хинтээ хаана яаж тоглож юм гэдэг дээр бас бид нар анхаар тань дээр бас оролцоотой бай. А таны хүүхд хинтээ хаана яаж тоглож юм тэрний ард тэр хүүхдийг хэн хүмүүжүүлж юм гэдэг дээр бид нар бас анхаарах хэрэгтэй. Яагаад гэвэл таны хүүхд чинь одоо таны ингэж гоё өсгөхөд нийгэм рүү гарахад найзлж байгаа найз нь тийм сэтгцийн доголдолтой ч гэдэг юм уу? Найзлж байгаа найз нь өөрөө гэр бүлийн хүчрхийл донд өссөн ч гэдэг юм уу? Ийм хүүхдтэй байх юм бол таны тэр бүх одоо ажиллууч чинь яг үүнд 50% нь тэгэл бас байхгүй болох магадлал маш өндөрөө. Дээрээс нь таны хүүхэд энэ нийгмээс л харьцаж байгаа энэ нийгмээс л хүнтэй сууж гэр бүлээ ханиа олох учраас бид нар бас зөвхөн өөрийнхөө хүүхдийг биш өрөөлийн хүүхдэд тэр өрөөлийн найзлж байгаа хүүхдээ чи хэн өсгөөд ийн гэдэг дээр бас анхаарал тавьдаг байгаасаа. Энийн ерөөсө гол илэрдэл нь юу вэ гэхээр таны хажуу айл гэр бүлийн хүчрхийл болж байвал нөгөө нэг муухай үгээр хоёр нэр эмийн хооронд нэлжиг бууж ороол гэдгээр чимээгүй байдаг биш. Тэ? Магадгүй тэр хаалганы цаана таны өсөж байгаа тэр хүүхдээ чинь найдсан. Магадгүй ханин тэр гэр бүлийн хүчрхийл донд өсч ивэл яах юм бэ? Тэгэхээр та энийг хэлэх газар нь хэлж мэддэгддэг байх хэрэгтэй. Харсан ч хараагүй юм шиг өнгөрдөг энэ муха байдлыг зогсоох хэрэгтэй. Тогтсон. Их сурвалжуудын хилж байгаагаар охин багангта 7-14 хоногор хичээлдээ ирэхгүй таслах тохиолдолж байдаг гэж. Мөн биедээ шарах соривтой явдаг байсан ч юу ч хилж ярьдаггүй байснаас гадна хойд эцэг нь охиныг хүчрхийлэх олон удаагийн үйлдэлийг хуршууд нь харж байжээ. Баахан зайрх бол үүсэж шүү дээ. Тэгээд хүүхдүүд нь оройо шүүлэн тэр нөхрийн мэдүүнийг залуу хүүхдүүд бол амар их зодддаг. Тэр жоо хохон биш одоо унтаар ингэж тэр зодж байгаа нүдээр харсан. Харсан. Ийм ингээд чирээд явж байгаа юм орой зүүн дээр харсан. Тэр даруйд нь таас шушуухан цагдаад дуудаад өөр иргэнийхээ үүрэг татаа уу та бол энэ хүн юу охноо ингээд зодоод байна гэж дуудлах хэрэгч болно шүү. Харин тийм лээ. Тэгээ би бас амьдрал оролцоод байна. Тэгээ харин хийцүү юм байна. Яа надаа хүүхдээ гад яага ингээд байгаад ээжтэй юм бэл ээж болсон бол би өхмөр л байна. Уухаг дуудаг байсан тэ. Уухтай нэг 3 4 өдөр дараалж дуудаг байсан тийм. Тэгээ энэ хариухан хүртэл гайхаад хараад өгдөг байсан. Энэ нөхөр нь ямар сайн энэ хүүхдээ ингээд тод нүдэд ах юу яагаад ах гэвэл энэ хариухан сайн мэднэ. Тэгээ та нар ер нь тэр тухайд нь тэгээд хүүхдээ ингээд янз бүрхэн цагдаа магдаад чим хороо эсгээ ахлах хүмүүстэй нь хилдэггүй. Гүүгүүгүү. Хилдэггүй. Ямар биднэрт манай ах дүүнэр байгаа биш биднэрт ямар хамаатай гэдэг бид нэг хоошидгүй байхгүй юу? Яруусо. Тэгээд хойд автаа болох үед айгүй анхаарахмаар юм уу бас байдаг байх. Тэрийг манай охтууд мэддэж мэддэггүй. Тэгээд хүүхдээ гэхүү нөхөр нөгөө шинэ ирж байгаа нөхрөө гэхүү гэдэг тэр хоёрын дунд гад айгүй хүнд байдал орчдөг. Зөв баланс л чадахгүй. Тэгэл ихэнх нь бол зоо айхш гэд хүүхдээ бодвол тэр хүнээс холддог байхгүй юм шиг. А гэтэл тэр хоёрын балансыг одоо дунд нь гүүр болдог тийм арга бас байдаг байхгүй. А дээрэс нь манай охтууд юу алдчихгүй дээ гэж яагаад нөгөө маш хурдан тэр хүний одоо тэр хүнтэй нэг өвдөлтөд орчдөг. Тэгээ би одоо хүндрэн болчлаа гэд дурлцдаг. Тэрнээс болоод нөгөө эрэхтэн нэг амархан олдсон юм чинь хүн амархан гэдэг ч тийм. Эсвэл хүн бэлгэнд нэгэд 100 мянган цаас өгчвөл аюу хурд үрдэг шүү дээ тийм. Гэтэл чи 100 мянган цаас олох гээд өөр ингээ амар хөдөлмөрлөөд бүтэн сар ч юм уу хөдөлмөрлөөд олсон 100 мянгаыг тийм амархан үрдэггүй шүү дээ. Яг тэрнтэй адилхан одоо эрчүүл жишээлбэл тэр эмэгтэйг өөрийн эмэгтэй болгохын тулд
одоо хойноос нүгүүгээ аль гэрт нь өргөж өгөөл, бэлэг авч өгөөл, юу кофен дуртай мөн юу бүгдийн мэдээл бүр ингээд байж ядаа тэр хүртэл одоо тэр хүн ингээд бас нэг сэтгэл зүйн хувьд хүлээлгэж чадсанараа айгүй үн цэнтэй ирдэг байхгүй юу. Тэгэж арай гэж олдсон тэр эмэгтэйг эмэгтэй хүн чинь алдахыг хүсэхгүй шүү дээ. Яг тэр орчныг эхэлж бий болгож яаж дараа нь тэр хүнтэй гэр бүл болж дараа нь тэр хүүхдийн тухай асуудал ярихгүй айгүй урдан холбогдоод гэр бүл болоод ингичэнгүүд нөгөө хэсэг хугацааны дараад нөгөө залуу даам гараад эхэлдэг. Одоо та нарын яриагаар шүү дээ. Нөгөө эмэгтэй нэг сонимш болоод ирэн шүү дээ. Тэнгүүд хүүхэд нь бүр сонимш болоод явдаг байхгүй юу? Уйлж ярих юм бол ингэдэг те. Ядаргаатай те айгу тийм болчдөг байхгүй юу? Гэтэл тэр эмэгтэйгээс айдаг те. Энэ эмэгтэйг алдах үү гэж айдастай байгаа эрэгтэй бол хүүхдийн илүү хүүхдэр нь татаж тэр эмэгтэй үнтэй одоо илүү өөрийгөө ойлгуулах гэж оролдоно ч те. Жишээлбэл те ийм юмнууд айгх байдаг. Тэгээд хойд ихтэй ч юм уу, хойд ихтэй ч юм уу болж байгаа тохиолдолд хүүхдтэй ээж нь юм уу аав нь тэр хооронд яаж гүүр болох хэвтэй гэдэг айгүй нарийн юмнууд байдаг. Нарийж явахдаа энгийн. Гэхдээ айгүй чухал юмнууд байдаг байхгүй юу? Мэдхгүй манай залуучууд айгүй хэцүү. Энийг би нийтэнд хэлж өгөхийсэн гэдэг. Энд ингээд шархалцсан явж байгаа гэдэг бодлоо та нар. Одоо нөгөө нэг айхтар хэрэг боллоо шүү дээ тий. Аа одоо ингээд жоох настай хүүхдийн хойд аав нь зодсоор байгаа одоо ингээд амины өвтгчлээ гэх тий. Энэ бол ил гарсан. Тэгтэл нөгөө цаана ил гараагүй нийт зарлаагүй яг юм тэрхүү зөндөө байдаг. Яг таны нэг хүүхдтэй ажилладаг сэтгэл зүйч хүний хувьд энийг та өөрөө хувьдаа яг юу гэж дүгнэж байгаа вэ? Буруутан нь хин бэ өнөөдөр тий? Өнөөдөр бол нийгмээр бол тэр зодоод алдсан аавыг буруутгаад байдаг тий? А тэгтэл яг сэтгэл зүйн талаасаа яг хин буруутан бэ? Наатласаа ингээд байгаа чи цаад ухшлын би энийг л танаас бүр асуумаар санагдаад байгаа юм. Яг өөрөө чи хэлж байгаа бол үнэн байхгүй. Одоо чинь ил гарч байгаа нь бол хэдэн хөв байх тий. Гэтэл нуусагд нь бол асар их байгаа байхгүй. За бүр нэг хүчин хүчирхийлээд бүр алдгүй маа гэхэд тэр хүүхдийг давтан хүчирхийлж байгаа процессууд айгүйх явж байна. Би физиологийн хувьд ч тэр сэтгэл санааны хувьд, эдийн засгийн хувьд, эрүүл мэндийн хувьд, эрүүл аюулгүй орчинд байх тэрэнгээр хүртэл одоо маш бохир орчинд байх. Тэ энэ бол хүчирхийлэн шүү дээ. Тэр хүүхэд өөрөө санаатай санаагүй. Тэр бохир орчинд байгаа юу юу гэдэг хүүхд тол мэдэхгүй шүү дээ. Гэтэл хүүхдийг амар архаг суур хууч өвчтэй болох энэ үл хүчирхийлэл байхгүй юу те. Тэгэхээр одоо энэ за яг ил гараад мэдгэж байгаа нөхдүүдийг одоо эрүүгийн хариуцлага үүрүүлээд одоо за тэр хуулийн санкцуудын чангатгаад одоо шоронд нь суулгаад одоо цаатар авах юм. За энэ процесс хэрвээ явдгийм бол би энэ дээр юу гэж боддог вэ гэхээр энийг жоохон чангатгсан ч гэсэн олон нийтэд тэрийг нь мэдээлэх хэрэгтэй байхгүй юу. Одоо эрүүгийн хуулийг ингэж чангатгаад энэ үнийг инглээ. Одоо тэр хятадч байт юм уу те. Бүр ингээ хүний сэтгэл зүрэгт нь одоо тэр хүчирхийлэгч хүн хөө яа нэг ингэх юм бол би ингэх юм байна гэдэг юм бас өгчүүл хэрвээ тэгдэг юм бол. А нөгөө талаас хамгийн гол шалтгаан бол нэг масара манах юуны сэтгэл зүйн хувьд одоо ёс зүйн хувьд дараалт орцсон байгаагийн гол шалтгаан нь баггүй юу? Нийгмээр одоо сүүлийн 30 жил чинь эрхчлөө гэдэг ийм нэг тийм нэг шалтгаанаар юу дуртайгаа хийсээр байгаад нэгдүгээр те хоёрдугаар нөгөө эцэг эхнэн хүүхдүүд нь ахмадууд нь залуучуудаа хүнийг өрөвддөг, хайрладаг, ичдэг санаа зовдөг те одоо хулгай хийж болохгүй гэдэг янз бүрийн байдлаар хүмүүжүүлдэг байсан энэ юмнууд ерөөсөө алдагдчихад байна. Тухайлах юм бол хөдөө орон нутагт ээж аавтайгаа байжгаад хот руу орж ирж байна тийм үү? Тэр хүүхэд сургууль руу. Тэгээд тэндээс үлдчихэж штий. Гэтэл нөгөө ээж аав нь тэндээ үлдчихдэг. Ээж аав чинь өөрийнхөө үйлдэлээр за тэр олноос нөгөө нэр хүндээ боддог, бусдад тусалдаг, бусдад одоо юмаа хуваалцдаг ч гэдэг юм уу. Ийм процессыг тэр хүүхэд харахгүйгээр ингээд хот руу хүрээд ирлээ штий. Тэгээд өөрөө мөнгө олохын тулд яах вэ? Эсвэл нэг 50,000 төгрөг юм уу? 50,500 ч гэдэг юм уу? Мөнгө олохын тулд баг өнөөдөө уучихаас хөөс нахнууд ийм их хэцүү зүйл орж ийн. Ингээд нөгөө эдийн засгийн боомлогдсон цалин баг тий. Аа нийтээр масара цалин баг, тэтгэр нь баг. Ийм байгаа үед хүмүүс чинь яах юм ингээд амиа бодох үзлүүд нь айгуу давмгаад жигдэж байгаа байхгүй амиа бодох үзэл. Хувиа хичээх. Хувиа хичээх яг үнэ хувиа хичээх ин үзэл. Дээрээс нь ингээд олоолаа байдаг процесс багсчаад. Хуучин чинь нэг бүрүүл дотор 4 5 10 хүүхдтэй айл үзэндөө байсан тий. Тэгэл ээж аваад бид нарт ярьжсэн шүү дээ. За манай хүүхдэд өөр өөригөө нэг томчууд нь багуудаа ингээд аваад аваад өсгөцсөн гэд. Тэрэн дунд бол ах нар, эгчнэр нь бол бүгдээрээ тэр хүүхдийг зүв буруу нь заалаа, чиглээд ядаж л гарын угаалгаад ингээд зөвцүүлчихдэг. А гэтэл одоо айлын нэг мө хоёр хүүхд байна. Хоорондоо нэлээд холзайтай. Хихэн. Тэгээд нөгөө хүүхд чинь гэртээ ганцаараа үлдэхээс аргагүй нөхцөл үүсдэг. Аав шир нь өглөө гараад орой орж ирдэг тий. Тэр хүүхд тэр гэр дотор хүмүүжхээс илүү зурагт нэг бол үзэн, нэг бол гар утас ухна. Эсвэл гарч яваад үеийнхээ хүүхдэдээс хүмүүжэл авч штий. Тийм штий, тий. Тэгээ үеийнхээ хүүхдэд хүмүүжүүлээ. Тэгээд байгаа байхгүй юу? Гадаа орчинд гудамжинд явж байгаа л янз бүрийн хүүхдэд нийлж
нийлээд нөгөөдүүл нь тамигтч сургаж гээд гадуур дэмий сэлгүүч сургаж гээд эсвэл одоо жижиг сажигийн хумсалхаас эхлүүлээд тэгээ буруу зуршилтаа болохоос эхлүүлээд тэгээ гар утас тоглоом PC юуд ийм юм дамгалаад орой ирдэг нөгөө хөлт нь орой ирэнгүүт лав ээж тэгээ яадгийн тэр хөлт аав ээж нь за ингээд хоорондоо нөгөө мөнгө цаас тэрийг тэгж ингэж хулигдсан эндээс тэдэн төргөний ямиг ингэж аваад ийш нь зараад тэр хүнийг хуурсан ийм л юм ярьж байгаа юм чинь тэгээ дээрэс нь хэрүүлхийн хэрүүлхийн тэ хүүхдийн хүмүүжил гэдэг юм аюу чухал манад дутагдаад байгаа байхгүй 30 жил манад залуу хүүхдүүд мөн бүгд хаягдцсан. Дээрэс нь аав ээж нь нөгөө ажил дээрээ болсон стресс эсвэл 8-нд алдсан алдаа юу гэдгийг эсвэл нөхртөөгөө муудсан эхнэртэйгээ муудсан тэр харилцаагаа орой ярил гарахтаа хүүхд нь тэрийг сонсоод канондод идэг. Хүүхдийн хүмүүжил ерөөсөөр канондогддог өөр ямар ч гарц байхгүй. Гэтэл өнөөдөр зах зээлээс хойш одоо Тэр үед 5-10 настай байсан хүүхдүүд гэдэг юм уу дөнгөж төрсэн хүүхдүүд байж та одоо та нарын үеийнхэн гэсэн үг. Аав ээж ярьсан юмыг л сонсч ирсэн. Өөр зураглал хараагүй учраас бие даагад амьд зохиож байгаа үед ердөө аав ярьж ирсэн юмыг л ярьдаг. Ээж хийж ирсэн үлдлийг л хийж өөр юу үсгэн өөр юм мэдгүй. Тэр бүр тархинд нь бүр гүн бат суурилждаг насан туршдаа өөрчлөгдөхгүй. Хамгийн аюултай юм тэр байхгүй. Хэдэ ч өөрчлөгдөхгүй. За хүний хүн бол ийм байх ёстой, ийм зан чанартай байх ёстой, туслах ёстой, баг хамт олонч байх ёстой гэдэг юм. Ийм академик хэмиг бол сурж болдیں۔ Зүгээр сонсоод хүн аа ийм байд юм мэдчихдэг. Мэдсний дараа чинь чадвар гэдэг нэг аюу чухал юм байдаг байхгүй юу? Чадвартай болохын тулд цаг хугацаа орон тэрэн дээр тусгайлсан практик ажил хийгдэн жишээлбэл тэ. Дараа нь дадал гэдэг бүр хамгийн чухал юм байдаг. Ямар ч үед, ямар ч хизээч өглөө шөнө өдөр орой ядарсан төдсөн байсан ч гэсэн тэр дадлаараа хүнийг хайрладаг өрөвддөг те тэр дадал гэдэг юм хүүхдэд суугаагүй байгаа тохиолдолд тэр хүүхд хүнийг хайрладаг хүн болж өсөхгүй. Одоо бусдыг хайрлал ингээд тэвэрдэг, үнсдэг, эхөөрдөг ийм юм байхгүй байгаа тохиолдолд тэр хүүхд эргээд тэр ээж аваагаа тэвэрхгүй. Хайртай шүү гэж хэлэхгүй. Одоо манай залуу эцэгчүүд 30-40 насныхаа одоо айл хэдийн энийг мэдрээд эхэлж байгаа. Хүүхд нь ээждээ аав дээр гүүж ирж тэрдэг тийм ойлголт байх. Ягаад гэвэл тэр ээж аав тэгж байгаагүй. Өөр хинээс сурах юм. Тийм байхгүй. Тэгэд тэр дадаагүй одоо мэдлэг гэчгээд чадвар дадал хоёр хийгдээгүй тохиолдолд ганцхан хүүхд хүмүүжил биш шүү дээ. Энд чинь бүхэл юм дээр байхгүй. Энийг хийгдээгүй тохиолдолд тэр хүүхд 80 гарсан оноч гэсэн гүйж ирж хэнийг нэг тэрдэг болохгүй байхгүй да. Маш аюултай шүү дээ. Тэгэхээр хүчирхийлэгч гэр бүлийн дотор байгаа хүүхэд айхтар хүчирхийлэгч болдгоо ч гэсэн хүнийг хайрладаг хүн болдгоо байхгүй. Тийм ээ. Маш аюултай. Сураагүй, хараагүй, мэдрэггүй. Хүчирхийлэгч үзүүлээгүй юм шиг тэр хаанаас сурах юм бэ? Тийм ээ. Тийм байж болно, ийм байж болно гэдгийг ойлгоогүй, мэдрээчгүй учраас. Ойлго том босоо нэгэн янз бүрийн лекц сургалт юмар ингэ сурч болно. Академик сургалт бол байна. Гагцгүй тэр чадвар дадал хоёр гэдэг чинь маш их цаг хугацаа шаарддаг юм байхгүй юу? Одоо масаар нь гэгэрүүлэх хэрэгтэй байна гэд би яриад шүү дээ. Энийд бол бодлоготлын яам, хүүхд залуучуудын газрууд, за дүүргүүд бүхэл хүмүүс оролцох ёстойг эдгээр механик тийм хийж байна. Дээрээс нь миний бодоод байгаа юм юу гэхээр эцэг эхрүүд гэр бүлүүд доторлоо оролцох хэрэгтэй байхгүй юу? Маш их олон одоо чиглэлээр ээж аавыг яаж хүүхдтэйгээ зөв харилцах уу тэр дадлыг одоо практик маягтайгаар ингээд хийдэг. Одоо яаж хүүхдтэй тэрх үү, яаж ярих уу гэд ярьдаг практикийн жишээлбэл аав нь хүүтэй хайртай шүү чи миний цорын ганц шүү хилдэг болгомоор гоохгүй юу. Тэгэд тэр ээж аавыг хүүхдүүдийн хажууд одоо хату ширэн үг хэлэх нэг муулах энийг бүр хату хуйлаар хорих хэрэгтэй байгаад байгаа. Бүр хуйлаар болдог бол тэгтээ тэр мэддэхгүй байгаад шүү. Яагаад энийг яаж би мэдүүлэх үү гэж боддог л доо. Тэгэхэр хүүхд чинь одоо тэрвэрлт татна харилцаа ингээд сэтгэлийн сонсохгүй ч гэдэг юм ийм байдал байгаа тохиолдолд та 50 гарлаа хүүхэд чинь 30-тай 40-тай боллоо та иргэд жинхэнэ ганцаард үнэхээр ганцаард шүү яад бол тэр хүүхэд чинь таныг ирд хэвэрхгүй болохгүй та эсвэл уцаар ч юм уу ядаж ирээд ээжээ би танд хайртай шүү гэж хэлэхгүй байхгүй юу айгүй аимшигтай тэр энийг эргүүлээд ядчих л тэр нэ тэгээд тэрнээс цааш нь одоо эхнэртэйгээ нөхөртэйгөө муудалцах хүүхдээ өнжруулах тэнд нэг ядар зүтрэх зодуулж нөтүүлэх юу гэдэг энэ бүх юм чинь яг л тавтагдна эргээд энэ амьдралыг үзгэхгүй бол ээж аавд одоо хичээх хэвээр үнэхээр хичээх хэвээр байхгүй би нөгөө төрөний таны хэлсэн юм дээр би бодож исэн зүйлээ бас тайлбар хуваалцмаар байна л та тэгээд нийгэмд нөгөө энэ муха гемт хэрэгүүдийг болоо нийгэмд ингээ ил гаргаж танилцуулах хэрэгтэй гэдэг. За би бас яг энэ дээр санал нэгддэг байсан. Тэгэхдээ бас нэг цагдаагийн байгууллагын нэг хүнтэй уулзсач өмнө тэр нөгөө нэг хүүхдтэй хүчнээд нэг айхтар нөгөө бага насны хүүхдтэй хүчнцээ ил гаргаад ингэсэн чинь яг тэр 7 хоногт тэр гемт хэрэг
нэмэгдсэн бүртгүүлсэн гэж байгаа. Тэгээ эсрэг талаараа тийм айлын цаавар сүрэг ингээ байсан гэдэг. Тэгээд би энийг ер нь яавал яг гаргалгаа нь энэ одоо яг зүв байдх юм болтой гэж бодсон ч юм уу. Энэ хятуучин ингээ нөгөө цаазаар авч байгаа усуудаа яг төв талбай дээр гаргаж ирээд цаазаар авдаг шүү дээ тий. Тэгээ би тэрийг энэ яагаад ингэтийн болдог гэсэн чинь яг ийм гимт хэрэг гэх юм бол ингэж цээрлүүлдэг шүү гэдгийг л нийтдэд үзүүлж байгаа нь энэ өөр айгу зөв юм шиг надад санагдсан. Тий зөвхөн одоо яг тэр сэтгүүлчч байдг юм уу одоо манай сошиалхын ингэж яг ийм процесс болсон гэдэг процессыг яриад байгаа байхгүй юу? Яг тэр хүнийг ингэж цаазаллаа ингэж одоо аргагүй авлаа. Илүү нийгэм гаргах юм бол энэ нь өөрөө багасгах юм. Шийтгэлийг нэ одоо үр дүнгийн ийм асуудалд орооцсон бол ард нь ийм хэцүү зүйл байгаа шүү гэдгийг илүү мэдээлж өгөх юм бол энийг нийтэд илгэх ёстой. Тэгвэл нөө манай хэвлэл мэдээлэл юм болохоор яг юу болсон процессыг ингээл амар их нөө явуулаад. Цаасаа гол процессыг явуулаад байдаг. Яг тэр хүнийг ингэж арах хэмжээ авлаа. Тэдэн жилээр ял өглөө. Ингэж энэ хүнийг одоо залхаан зэрлүүллээ. Насаар нь л би бол бүр эмэгтэй хүний хувьд бүр одоо ялангуяа тэр хүчингийн гэр хэрэг хийж байгаа тэр ирчүүдээс зүгээр одоо минь би зөвхөн миний бодол шүү. Зүгээр засаа тавьчих хэрэгтэй. Боддог шүү. Нөө тийм тариа тарьчихдээ. Яг л тэр сэтгцэнд байгаа одоо нөгөө гармони дотоод физиологийн талаас гормоны сэтэлд өвддөг байхгүй. Гормоны сэтэлд өвдөд тухайн үед баригдаж байгаа нь одоо тэр хүчин дорой нөхдүүд байж тараад байгаа байхгүй. Тэгэхээр хэрвээ тэр гормоны сэтэлд нь үүсэхгүй бол бас харьцангуй өөрчлөгдөх магадлал бас байх. Зүгээр энэ бол миний бодол шүү. Энэ бол одоо яг хөө хэрвээ өнөөдөр бид нар нөгөө бодлоо хуваалцаж ярьж байгаа гэж байна. Тэрнээс биш одоо энэ чинь их хурлын гишүүд одоо эрүүгийн хуулийн санкц төр тусгаж ийж энэ чинь биел итгэж ажил байхгүй тий. Тэгэхээр их хурл дотор гिचнэ бол ирчүүд байгаа билээ. Бас эрэгтэй хүний тэгэх үг гэдэг. Тэгтээ үнгээр тийм сэтгцийн өөрчлөлтөө физиологийнхон тэр хэрэгцээ шаардлагыг тийм ухаа харгас байдлаар гаргадаг усууд бол техник нэг гэцүүдэд нэг байгадах юм зүйл бол биш лээ. Тэгэхээр би яг энэ дээр дөрөөлөөд одоо нөө сэтгүүлчдтэй бас хэлэхэд те тэр нөгөө нэг хүчин хийсэн тэр хүүхдээ яа тамлан зовоосон процессыг нийтэд мэдүүлэхээсээ илүүтэйгээр тэр чинь өөрөө нөгөө нийгэмд байгаа манекуудад хүү энийг нэг хийгээд үзчихээс энийг туршаад үзхийсэн гэдэг тэр сэтгэлийг өгчөд байгаа байхгүй. Тэрнийхөө оронд тэр гинт хэрэгтнийг ингэж бариад ингэж залхаан цэвэрлүүлсэн байна. Ингэсэн байна гэдгээл маш тодорхой нийгэм рүү зацсан юм бол нөгөө манек нөгөөний хийж үзхийсэн эсвэл үйлдэд явж байгаа уусууд чинь дараа нь би ингэж хохирох юм биш үү гэдэг тэр юмыг суугаад энэ арай багасх юм болов уу гэж би хувьдаа бодсон. Одоо жишээлбэл юу аадаг байгаа штэ. Нөгөө Эден хүүхнүүдтэй гээд кинон дээр те хүү энэ галзуу хүн бити галзуу гэж бити хэлгээд яриад байдаг адилхан хүний од тархинд байна штэ. Одоо жишээлбэл арх уудагч юм уу буруу зуршилтай хүмүүс байна да. Эндэр дээр гэрийнхэн бүгдээрээ яадг хэр ерөнхийдөө бүх хүмүүс чи арх битий уугаад бай. Чи дэндүү их арх ууж гин арх ууха бойл гал ингээд баян хэлээд таш. Эн чи өөрө хүний тарих чинь үгүй гэдэг үгийг хүлээж авдаг байхгүй да. Нүг арх гэдэг үг нь эргүүлээ дан дан гэл арх уух гэдэг үг гарч ирээд байна да. Энэ утгаараа тэр нь буцаа сэтэлдээд өдөөгдөд өгдөг байхгүй юу. Тэгэхээр одоо буруу зуршилтай тийм арх уудаг хүнийг юм эсвэл одоо итэрхий хоол идчихэд идэг эмгтээчүүд бол чи хоол идэхэ болилдоо гэж хэлэх болохгүй нь шүү дээ. Зүгээр л эрүүл амьдрын спорт ор хичээлээ гой бүжгэнд явуу гэдэг юм юм байх хэрэгтэй байхгүй юу? Гэтэл эргэн тойрны манай монголчууд өөрсдөө хөрх юм санаа зовж байгаа нь арахгүй л дээ. Энэ маань одоо хитрхээ тархлаад байна ч гэдэг юм уу эсвэл энэ маань хитрхээ архинд ороод байна гэж санаа зовж байна зөв. Гэхдээ энэ хүнийг яаж тайлах вэ тэрнээс нь те. Тэхийн тул зүгээр өөр завгүй байлгах ч юм уу эсвэл хийж байгаа минь нь урам өгөх ч юм уу те. Чи чадж гээ нөгөө хамтран шиг гэдэг юм ийм бэлбрээр явах хэрэгтэй байхгүй юу? Тэгэхээр тэр арх гэдэг юм уу тэр сөрөг юмны тухай нэг үгч хэлж болохгүй болтгоо. Өнөөдөр бид ийм нөгөө сүдэр бод тусаг айны уран дээрэлцэж байгаа. Аа тэгээд энэ дээр бас нэг зүйл бас асуумаар байгаа нөгөө бид болохоор нийгэм дээрээ ингээд нөх хүүхдийн хүч хэрхийлэл гэдгийг одоо энэ сүдэр тусагтай байгаа зүйлийг би идэхтнэр одоо задах тэр хүчрхийллийг яриад байгаа. Гэтэл тэрний цаана одоо нэг сэтгэл зүйн хүчрхийлэл бас маш их байгаа. Үүнээс болж бага насны хүмүүс амьдрал тоохлох гэж оролдох тий. Одоо ингээд бүрхэн хэлбэрлэгээр орсон асуудал зөндөө байт юм лээ тий. Энэ тал дээр бас хэдүүлээ ярилцдаг. Тий. Гэр бүлийн хүчрхийлэл гэдэгт ганцхан одоо тэр сая яриад байгаа би физиологийн хувьд биш байхгүй. За ер нь ямар ч тохиолдолд ямар ч хүчрхийлэл байсан дандаа сэтгэл зүйн үр одоо дагуураа дагуулж явж байдаг. Тэр тархинд тэр сэтгэл зүйн дарамтнд орж байгаа байдлаа хадгалагдаад үлддэг. А одоо хүүхдэд санаа сэтгэлийн хуваалцахгүй тий эсвэл хүүхд нь яг юу хүсэж байгааг ойлгохгүй байна гэдэг л бол эсвэл ойлгох хүсэхгүйгээр за чи дугаавэ гэж ингэждэг шүү дээ. Энд чи өөрөө бас хүчрхийллийн нэг шинж байхгүй юу? А
одоо сим хүчирхийлэл гэдэг маань хүүхд зүгээр л сууж ийн аав ээж хоорондоо тэр нажигч ин те зодтолж ийн хүн юм авч хидж ийн энэ л болж ийн юм ал төчгнөж унаад нураад ийн гэдэг юм энэ өөрөө тэр хүүхдийн амглан байх байдалд нь шууд хүчирхийлэл үүлдээд байгаа байхгүй орон зайд нь те орон зайд нь за дээрээс нь за чи дэхгүй бол ингэнэ тэр нэг юм нэг нээнтэг болгож хүүхдийг даа шантажлаа гэж байгаа юм шиг сүрдүүлээд авчихсан тийм сүрдүүлэх хэлбрээр яваад байдаг гэтэл тэр хүүхдийг урмын хэлбрээр юм уу эсвэл хамтарч хийх хэлбрээр эсвэл хамтарч гэрээ хийх хэлбрээр ч юм уу маш олон аргууд бас байна шүү дээ тийм тэгхгүйгээр ингээд чи тэгхгүй бол тэгхгүй чи энийг хийгээгүй учраас би чамд хоол нэмэхгүй юу гэсэн үг тэр хүүхдийг эрүүл мэндээр нь тийм хоол ундаар нь эсвэл цамц авч өгөхгүй чи энийг хийхгүй бол чамд би тэр пүүзийг авч өгөхгүй гэдэг юм байгаад байдаг Хүүхэд нь яа хүүхэд бол хэрэгцээ хүнд л өсөн нэг ангийнхын хүүхдтэй нөр энэ илүү гоё харагдаж байгаа ингээд олон юмд ингэдэг. Гэхдээ ээж нь авах боломжгүй энэ удаад ийм боломж нь байна. Ээжт нь боломж нь алга аавд нь боломж нь алга. Дараагийн удаа хідүүлээ мөнгөө зөвлүүлээд ингэж гэдэг юм нээлттэй гэж ярилцвал ойлгох хүүхэд ойлгохдаг байхгүй маш сайн ойлгодог. Тэрнээс шууд алгадаал эсвэл тэгээ гашгаруулаад гудамжинд ингэдэг ийм зөндөө явдаг шүү дээ. Тэр бол бас сэм хүчрэхэл бол байнга явж байна л гэсэн үг. Мөхд өөрийгөө илэрхийлж чадахгүй шүү дээ. Босч ирээд тэр хүнийг чи юу гэдэг байгааг нь түлхэж ч юм уу зохиж авч чадахгүй шүү дээ. Тэр юу ч чадахгүй байгааг нь бити ашиглаад жийл гэж юу бас хэлмээр байна. Тийм шүү дээ. Энэ ямар гоё юу ч чадахгүй. Юу ч мэдэхгүй юм дөрөйг нь бити ашиглаж хүүхдэрээ хамаг юмаа хийж. Эргээгээд өөртөө өстөн бий болгож байгаа байхгүй юу? Хүүхдээ хүчрхийлээ зодоод ингээд алгатаа хэвээр хуучны яг манай арга байл та. Ингээд хүүхд мундаг болтгоч гэдэг юм уу те. Одоо хаа яд юм хату юм үзүүлэх ёстой ч гэсэн. Хату юм үзүүлнэ гэдэг чинь зодхыг хэлдэг юм аа. Хату юм гэдэг чинь махарч хөдөлмөрснийг үнэлээд явахыг хэлдэг байхгүй юу? Альбаа нэг юм хийхэд нь чи өстө яг болж байна. Одоо энийг хийвэл чи яг жоохон хичээч. Жоохон хичээх юм дээр ингээд махруулаад тэрийг хату юм үзгий хэлдэг байхгүй юу? Тэрнээс биш алгад чийснэг хату юм үзэж яах гэж ойлгож болохгүй. Болохгүй. Жаахан даарсан юм одоо жоохон холхон газар алхаад тий хамтдаа ингээ автагаа ч юм ээждэг юм аа ээж яанад тэр үед нь хүүхдээ ингээ яг чадчихээн зүтгэв гэхдээ хитрүүлж болохгүй тий ингээд эргэт нь хүүхдээ урмаа гээд хаа тэр хүүхд аяанда болд юм байна би чадчихээн гэдэг ийм хүч чадал сууж ээж тесвэр төвчээртэй ухаалаг ийм хүн болно шүү дээ тэрнээс биш аа дургу үргээд байвал ингээл хит алгадчихлаа наа чи номдо орд юу гэсэн тэр зүгээр дугуй болгодог л болгож байгаа байхгүй юу хүчээр дугуй болгож байгаа тий хүчээр дугуй зүгээр хүчрхийлж шүү дээ тэр чинь Тэгээ энэ чинь үрд үн тэр хүүхэд өөр айгуу дорой бүх юм дотгошоогоо тий ийм болж байгаа юм. Юу гэж ярьдгаа одоо аав ээ хүүхдүүдтэй ярихгүй байх тий ярихгүй байснаас болоод өнөөдөр хүүхд нээлттэй биш болчиход шүү дээ. Томчуудтай ярьдгуул яг үеийнхэнтэй бол хэвээ яриад байгаа зарим хүүхд бол ээж аавдаа би ингэгээд байна миний ийм юм болж гээ ийм болохгүй байна таны тэр чинь надад таалагдахгүй байна гэж хэлж чадахгүй байгаа учраас анги дээр 10 жилийн манай сургуулиуд ч тийм шүү дээ. Манай Монголд өнөөдөр монголчууд Монгол манай насан туршид яг үндэ байгаад нийтээрээ хүчрхийлэгч маягтай юм шиг юм ажиглагтаад байгаа байхгүй. Одоо дунд сургуулийн хүүхд багшаа наад хичээлээ чинь би ерөөсөй ойлгохгүй байна гэж хэлж чаддаг Монголд хүүхдүүд хэд вэ? Харин тийм. Чи юу гэдэг байгаа ингээл багш урдаас шууд хүчрхийлж байгаа байхгүй юу? Чи багшиг юу гэж ингэж хэлээд байгаа гээл дайраа л тийм. Багш чи өөрөө хүүхдэд таалагдж гэнэ үү? Ойлгож гэнэ үү? Ерөөсөй мэдрэхгүй. Зүгээр нөгөө стандартандаа баригдаад бушуухан энэ хичээлийг ороод дуусгах ёстой гэдэг л нэг тийм өрөвдөлтөө өөрийгөө үнэлүүлэх гэсэн нэг тийм ядуу аргаар өнөөдөр амьдрал яваад байна шүү дээ. Багшийг үнэлгээ гэдэг бол хүүхдүүдэнд хэр цаваас эргэлэн байна уу? Хэр төвчээртэй болж байна уу? Бусдыг яаж хайрладаг болж байна уу? Баг хамт олноороо ангиараа хүнд яаж тусалж байна уу гэдгээр үнэлэх ёстой. Багш нарыг нэг нэгэнтэй нь үнэлэхгүй. Тэр багшиг хийсэн ангийнх нь хүүхдүүдийн үнэлгээгээр үнэлнэ. Багшийг стандарттай үнэлэхгүй. Хүүхдийг стандарттай зэрэгцүүлж болохгүй байхгүй юу? Миний бүр хамгийн их сэтгэл өвддөг юм энэ. Одоо тэгэл энэ бүгдийн бидний нөгөө ярьсан хамгийн одоо ингээл хойшлоо яг очиж байгаа цэгийг би юу гэж хараад ийм нөгөө хэрэг энийг нөгөө нэг 10 жилд нь зааж ойлгуулж хүүхдүүдэд нь бүр цэцэрлэгээсэн ч бүр бага ангиас нь эхлээл өөрийгөө илэрхийлэх нөгөө сэтгэл зүйн талаас нь багш нь өөрөө тэр хүүхдтэй ярих энэ бүгд л байх хэрэгтэй юм шиг харагдаад байна. Гэхдээ бид нар энийг одоо л эхлүүлэхгүй болоод яг үнэндээ одоо жишээ нь намайг 50-тай болоход энийг л засахгүй болоод Ата миний хүүхдүүд юу нүч чад яг энэ нэг юм яг л бидний үцэн инрүүдэл орох гээд байгаа. Энд тэгт манайхны нэг хамаатны айл худалдааны төлөвлөгч өрчсөн байж хаад би очиж байж таарсан байхгүй юу. Тэсэн чинь охин нь 4-5 дугаар ангийн охин байхгүй юу тэнд. Тэгсэн чинь тэр хоёр надад тийм түүхгүй хуучилж байгаа байхгүй юу. Хоёулаа худалдааны төлөвлөгч чинь за ингээд энэ дундаас нь ийм ингээд одоо манайхнаар завчаа хийнэ гэж ярьдаг тийм бизнесийн ингэж аваад би цааш нь ингэж болох юм байна гэдэг тийм
яриа явсан юмаа л да тэр авга нөхөр хоёрын хоор. Тэгсэн чинь охин амар уурлаад уйлаад бо юм бол босон гинэ. Сэргүүцээ та хоёр ийм муухай хүмүүс юм уу гэд. Тэгсэн чинь яасан гэ гайхаад н гэсэн чинь энтгэгийн сургалт энтгэг чинь өшөө тэр хүн гарын хүн амтаа шүү дээ. Гэтэл маш тийм нөгөө нэг хүнлэг айгуу тийм нөгөө найрсаг даруухан гад манаах шиг гад барцлаад босч ирээд стрессээ нөгөө өөрийнх нь эдийн засаг ч юм уу ямар нэгэн зээлийн ч юм уу асуудал байгаа тэрийг тэр нийгмийн асуудалтай хамт оруулж ирж ингэж бичгэнэхгүй. Тэр хүмүүс өөр айгуу гой 50 амгалангаараа байж чаддаг байгаагийн гол үндсэн дунд сургалт нь тусгайсан програмд ангийнханаараа ярьж хагаад төлөвлөгөө зохиогоод хүнд очиж тусалдаг зөв сайн сэтгэлийн үйлдэлүүдийг хийдэг бүр тэрийгэ дүгүндэг бүр айгуу тийм бэхжээл ордог байхгүй. Манай зөвөр нийгмийн хичээлгээл хүнтэй ингэж ёслох хөстэй, ингэж мэдлэх ёстой, аягыг ингэж барих хөстэй гэдэг нэг тиймэрхүү юм заагаад яг үүлтер нь өөрсдөр нь хийлэгдэг байгаа юм. Тэр чинь яахан ч гэсэн те ээж авны хийхгүй гэсэн тэр хүүхдүүд бас хийж ийн гэдэг чинь те яахан мэдж байгаагаас гадна чадвар нь баг зэрэг нэмэгдэж байгаа. Тэр олон хүнийг ингээд тайван одоо тэр олон хүн чинь ингээд стресстэй дэнх юм бол бүр аимшгтэй юм болж байна. Аюул болж шүү. Тэр олон хүний тийм тайван байлгахын арга хэмжээг авч чадчих. Тэгэл маань чинь 3 сая хүн амтай. Тэдний хилэн улаан мотороотой амьдарч байгаа хүлээ. Яаж стрессж байгаа хүлээ тий. Тий энэ тийгт бол одоо гудамж ингээд нохоо ингээд унтчих шүү. Хөвчих. Хажууд нь хүмүүс хөвчихэл юм заяа. Ядуур хөвчих шүү. Тэр бас нэг шашных юм байгаа л да. Тэгтээ ингээд манад бол гудамжинд нохоо ингээд 50 хөвчих чадах уу? Наацхан хүүхд аваад чулуу шийднэ. Хин холдоо очихгээл загнаж юм уу тий. Тэгдэг гэтэл тэнд нохоо нөрлөн аймгаар ямар юунаас айга айцгаа хилчээд юм блэ. Аа. Сая туркид хүртэл зүгээр гудамжны нохоонууд ингээл тайван байждаг. Манайх нэрээ ингээд ботсон чинь. Яг цохилэрнээсээ айгу стресс ихтэй. Стресс ихтэй. Тэрийг. Тэгээ тэр стрессээ нийгмийн сэтгэл зүй өөрөө байхгүй энийг нөгөө ингээд нийтээр нь ингээд нөгөө зохицуулдаг харах хэмжээ бодлого байхгүй учраас нийгмийн өөрөө стресстэй. А стрессдсэн хүн нь өөрөө эргээгээд стрессээ яаж тайлгаа бас мэдэхгүй. Мэдтгүй. Тэ? Энэ аюул. Одоо наатай ч би юм шиг аахгүй. За. Одоо наатай ч зөхөн. Аа өөрөө багтаа маш хатуугаар өрссөн. Ялангуяа ээжтэй маш их одоо задуулчихсан. Айгүйх ингээл яа өөрөө хоёр дахь ингээд хүний гэдгээр ингээд юугаа ч ойлгоогүй шалтгаан ойлгохгүй л ингээл охин амар зодддаг гэсэн гэж. Тэг ингээд тэр чи аахны хоёр дахь ингээд хөт ингээд яагаад ээж надад хайргүй юм бах та гэл амар гомдож үйлдэв гэсэн гэж багтаа. За ингээд том болцсон. Одоо ингээд хөвгттэй болцсон. Тэнгүүд би хизээч ээжгээ хүн болохгүй гэдгийг мэддэг. Тэгээ тийм болохгүй гэж хичээдэг. Тэгсэн хэрнээсээ яг ингээл хүүхд мөхтэй ингээл 2 3 хүүхдтэй ингээл байж байгаа гот нэг нь ингээл стресс төлөн штэ ингээл 2 хүүхд зэрэгүүлдэг юм юм. Тэнгүүд ингээд бүр цаа уугнаас нь ингээд тийм хүчрхийлэгч цаан өөрөөс нь гардаг гинэ. Өөрөө би ингээд болохгүй гэж өөрөө бүр ингээл ном ам уншаал ингээл юм хүм хүүхдгийг яаж зөв хүмүүжлэх үүсвэ ямар зүг аргаар гэл айгуу судалдаг мундаг хэрнээсээ яг ингээл уур нүрэн тэрхэн мөчөд өөрийгөө барьч чадахгүй хүүхдэ шууд ингээл цогсон гэж. Тэгэл тэрнээсээ өөрөө амар айсан гэд дөө би ингээд яг яах стан болоо гэ өөлөө ярьжсэн баггүй. Энэ дээр одон нөгөө тархинд хадгалагтаад үлдсэн ээжээс баг наснаас нь үлдсэн тэр одоо дадал гэж ярих юм да. Өөр хэрэггүй. Гараад байгаа тэр яваад байгаа гар тий. Энэ нэг өөршгийн тулд байж тээ ядчил байж тээ өөрөөх нь далд ухамсарт нөлөөлүүлж бүр гүйц чадахгүй ч гэсэн гэртээ одоо шүүрэ тайван байна би тайван байна гэдэг олон өгнүүдийг одоо бичээ тавьдаг юм тий. Тэгжээж одоо орж ирлээ оо би ч тайван байх хэрэгтэй шүү дээ. Өөртөө сануулгах тийм юмнуудыг хийнэ гэсэн. Одоо эсвэл одоо бүгж юу гэдэг өөртөө сануулгах ямар л арга байж болох вэ тий. Ингэжээж тэр хүүхдүүдтэй байгаа үедээ тайван байх хэрэгтэй гоё сайхан ээдэг эерэг байх хэрэгтэй ядчил уурлахгүй байх тийм ээ. Нэг гой өгнүүдийг хилээд ир чинь бас л дадал хэрэгтэй байхгүй чадвар хэрэгтэй. Сайхан өгнүүдийг хүүхдтэй бол хүмүүстээ харуулахгүй хэлж чаддаг шүү дээ. Ер нь бол байж болох гой өгнүүдийг болохгүй бол чадахгүй бичлээд ингэж дрр гэдэг ингэж хэдэн 10 100 мянган үг байж болно шүү дээ. Хүүхдтэй хайрлах, магтах, урамшуулах те. А уурлахгүй гэдгээр биш. Би тайван байна гэдгээр чинь. Түр нэг хоёр өгний нэг ялгаа байна. Уурлахгүй гэдэг дээр өөрөө ингэж төвлөрөөд байгаа юм байна шүү дээ. Уур гэдэг үг чинь гарч ирээд байгаа байхгүй юу? Уур гэдэг үг чинь гар. Тэр үгийн бүтэц тэр үйлбэрийн өөртөө эргэж санах далд тухмартай нөлөөлөх тэр нөхцөл чинь байгаа байхгүй юу? Одоо утга чинь өөр аюу хүчтэй тархинд байгаа юм байхгүй юу? Уур гэдэг үг чинь дахиж давтагдаад байна шүү дээ. Тэгэхээр тайван байна, хүүхдээ магтана, тайван байна, хүүхдээ баярлуулна, дусдад тусламж гэдэг юм ийм өгнүүдийг гэртээ тавиад тэгэл тэрийгэ санаал тэрийгэ санаад байна гэсэн үг шүү дээ. Ядчил тэгж өөрийгөө санал хүүхдийн буруу биш, хүүхдийн буруу биш, хүүхдийн буруу биш. Хүүхд хэдэд санаатагаар хүнийг уурлуулдаггүй байхгүй. Санаатагаар очиод одоо яаж гэдгийг те муха зөв үг хэлмэл тийм байхгүй шүү дээ. Ээж аав заагаад өгсөн л болвол хийнэ үхээс шүү дээ. Би зааж өгөөгүй байхад энэ хүүхд тэгээд байна гэж байхгүй. Одоо танаа хүүхд чинь буруу үйл хийсэн бол ээж чинь ч юм уу аав тэр өмнө хийсэн байхгүй. Эсвэл эмээ өвөө хин нэг юм хийсэн учраас тэрийг харсан учраас хийж байгаа шүү дээ.
Тэгэхээр ч одоо бидний үеийнхэн ч ингээд бүгд л ихэнхэн ээж авдаа багтаа зодулж исэн юм үйлдэл байгаа шүү. Тэгэхээр магадгүй хинээсэн ч магадгүй нэг өдөр төвчээр нь ингээд багдаан гэх юм бол тэр үйлдэл ингээд гарчих магадлал бас амар өндөр байгаа шүү. Тэгээ яг одоо энэ дад тухамсалт хадгалагдж байгаа энэ зан үйлний рефлекс шүү дээ, тэ. Энэ чинь жишээлх юм бол ингэсэн байгаа байхгүй. Надаар ингээд огтуд залуучууд юм зэрэг хүмүүс ирж байгаа шүү дээ, тэ. Нэг охин гэр бүл болоод 2-3 жил болж байгаа. Тэгээ нөхөр мөр байрж ав зодддаг, архиугаа дандаа зодддаг юм болсон байдаг аахгүй. Тэгээ яасан гэсэн чинь аав ээж хоёр нь тийм хүч хэрэглэгч гэр бүл төссөн юм байна. Аав нь дандаа ээжийн зодддаг байсан. Тэр охиныг жоохон бахтана. Өөрөө нь бол зодохгүй л дээ. Тэгээд бүр хашраад мөр ингээд ээжигээ өрөвдөөд би одоо дахиад хизээч одоо би бол одоо гэр бүлтэй болох юм бол архиудгүй. Тэгээд гэр бүлдээ гар хүрдгүй ийм эрхтэйтэй суун гээд бүр андгаа тавьж тавиад бүр хайсаар гоод айгүй сайхан айлын айгүй даруухан залуутай нийсэн байна. Тэгээ эхний жилдээ бол гайгүй байж байгаа. Хоёр дахь жилээс эхлээд нөгөө залуу нархиудаг болоод тэгээд гурав дахь жилээс гар өрөө зодддаг болсон. Тэгээ асуугаад бүр ингээд шахаад асуугаад исэн чинь тэр охины үйлдэл яриа хэл одоо юм авч чулууддаг мулууддаг уралд яг ээж их нүлдэл байхгүй. Ер нь аль он чинь 50-50% таа штэ. Бүх юм 50-50% таа шүү яг үндэ. Сайн тал муу тал та тий. Тэнгүүд яасан гэхээр тэр ээжийн үйлдэлийг л тэр охин дуурайж байгаа байхгүй. Өөр үйлдэл хараагүй юм чи яах юм бэ? Ээж нь гомдхороо үйлдэг, ирэхгүй болохоор нь хаарддаг тий. Ингээл 9 шид болдог. Тэгээд тэр залуур байж одоо бачимдаад ирэхээр сэтгэл санаагаар унаад гарч явдаг. 5-10 грам уудаг. Сүултээ хамааралтай болчихдог. Тэр айлын залууг тэр охин эвдээ хайчиж байгаа байхгүй. Хичнээн сайхан гоё гэр бүл төссөн залуу байлаа. Тэгээд яах вэ? Архиусан хүн чи юу вэ? Эмэгтэй хүмүүс хоорондоо эмэгтэйчүүд ингээ хоорондоо гээ хэрэлддэг шиг эрэгтэй эмэгтэй хоёр хүн тэгж удаан хэрэлдэж чаддггүй. Байгалийн зангаараа эрэгтэй хүн бол яадгүй. Ерөөсөө л гар явдаг байхгүй. Тэ? Бүр ингээл доторын ураад, маажаад хичнээн сар жилээр өмнөх нэг ганц алдааг нь дахид дахин яриад бүр сүлд үзий ядалт үүсгээд тэр залуугийн дотор толцтой яасан ч яадын гэдэг юм үүсгэсэн биш. Ийм эрсэл байгаад байна. Тэгэхээр эмэгтэй хүмүүсдэр эрэгтэй хүмүүсдэр баг насны үеийн ялангуяа гэрээс гарах бие дааж амьдрах хүртэл тэр цаг хугацаа гэдэг бол ерөөсөө канон тогтдог. Ингээл канон тогтдод байдаг. Хичээлээ хийж, энэ хоолоо хийж, тоглож, ээж аваарын бүх үйлдэлүүд канон тогтдог. Ягаад ч арилахгүй. Хамгийн аимшигтай нь арилдаггүй байхгүй да. Маш аюултай. Тэгэхээр тэрийг арилахын тулд яг практикаар одоо энэ сошиал дээр номоос ингээд ингэх ёстой юм байна. Ингэх ёстой юм мэдчихэж байгаа бодлоо тэрийг далд тухамсартай болцоогоод рефлекс болгохын тулд хичээх хэрэгтэй. Заавал нэг одоо ингээд өөртөө сануулах ёстой л гэсэн үг. Сануулж одоо эргүүлээд юугаар байдгийг те ямар нэгэн байдлаар за ингэ цэцгийн ваар байхад тэр нь энэ цэцгийг харахад би ингээд тайван байх ёстой ч гэдэг юм уу. Ийм рефлекс үүсэх ёстой байхгүй юу? Одоо энэний жишээ рефлекс энэ шиг би хэлээ л да. Дадал гэх юм уу, туршилж гэдэг юм уу? Одоо дал тухамсарт бүр орцсон. Одоо монголчууд шинэ үнд хөдөө хоол газар явахтаа сүм хийд дээр юм уу лам дээр очиод мөнгө өгөөд хонх тамрын дуу чимээ сонсоод өөрөө залбираад бодоод мөнгө өгөө те үнэртэд арц хүч болдог шүү дээ. Тэгээ аян замын өрөөл уншуулчаад айгүй мундаг бүх ажил бүтээл хүрээд ирдэг те. Энд чи өөрөө зүгээр л одоо нөгөө тэр арц хүчний үнэр хонх тамрын чимээ тэр ламын хилж байгаа ярьж байгаа өөр өнгө энэ бүрт тал тухамсарт тайвшралын голн тгээс сэтрээж байгаа л асуудал байхгүй. Хэрвээ ганцхан Монголын одоо тэр одоо уламжлал шашны үр дүнгээр монголчууд бүх юм бүтдэг байсан бол бүх дэлхийд тэр чигээрээ бурхны шашныг шүтдэг байсан биз дээ. Гэтэл одоо аллах одоо шүтээд явж байна. Иесустэй шүтээд явж байна те. Эднэр өөрөө бүгдэр цаад механизм нь ерөөсөө цэвэр тайвшралын голомт өөртөө ихтгэлтэй байх тэр голомтыг сэтрээдэг процесс байхгүй. Ихтгэлтэй байх. Тэгэхээр яг энэтэй адилхан өөрийнхөө тэр тайван байх бас хүүхдээ хайрлах тэр сэтгэлийг өгчээдэг тийм нэг анхан шатны ядаж бичээ тавьчихдаг те. Би тайван байна гэд одоо бодлын дасгалууд юу гэдэг л дөө залуучуудад надтай яж одоо яг тухайн хүнд нь тааруулсан юм өгүүлбэрүүд өгдөг байхгүй тэрийг ингээд хэдэн мянга бич гэдгийг. Тэгэл сандарс ууд ингээд би тайван байна, миний ажил бүтэмжтэй байна, бүх юм сайхан болно гэдэг нэг юм гурван өгүүлбэр л өгчихдэг байхгүй. Тэр хүн тэрийг ингээд хэдэн 100 мянга давтаад ирэхээр сүулдэ тайван байж чаддаг. Сандарс ууд тэр өгүүлбэр нь өөрөө ирэхгүй нөгөө харааны ой тогтолтоор юм уу өөрийнх нь амны нөгөө чих сонсгол өөрийгөө ярихаар сонсон шүү дээ. Яг тэр рецепторуудаар сэтэрж гарч ирдэг юм юм сурдаг байхгүй. Энд бас жоохон цаг хугацаа орно. Тэгтээ болохгүй юм байдггүй. Жаахан хичээл зүтгэл арга. Өнө тийм ч учраас хүмүүс нөгөө уурлах юм бол эхлээ 30 тоол, 10 тоол янз бүрийн дасгал байдаг. Нэг тэр нэг тайвшруулах тэр зүйл. Тайвшруулаад буцаад хийм байдгаар. Тийм тийм. Ингээд нөгөө олон аргуудыг нэг нь. Тийм тийм байх. Төрөний ярьсан таны түүхтэр одоо энийг ингээд
нийгэм юу гэж харддгөө хэнийг нь буруутгахгүй гэхээр нөгөө залууг буруутгахгүй байхгүй. Тэгтэл тэн дээр нөгөөнийх эмгтэй байна, мөн ээж байна. Яг гол муруут нь ингээ харахаар тий. Тэгтэл өөрөө тэр ээж хүүхдтэйгээ ажилласан байсан болол тий. Тийм зан дүн дээр нь ажилласан байсан болол тэр гэртээ зөв зүгээр ирүүл орчинд өссөн тэр залууг тийм байдлаар хөрөхгүй байх байсан. Тэрнээс биш ингээд зарим нэг усуучи ингээд яагаад энэ хүн энэ юм хийх болвоо гэдэг учир шалтгааны орж гарахгүйгээр л шууд энэ хүн бүр анханасаа төрөхтөө л тийм амар маниак байсан юм шиг, тийм амар одоо хүчрхийлэгч байсан юм шиг хараад идэг. Тэ? Тэгтэл юу энийг энд хөрөгч юу гэдэг юм ин хөөгд хөөгөө явахаар л нөгөө л нэг гэр бүлийн хүмүүж. Нөгөө л нэг хүүхдийн хүмүүж зүгээр болчиход байгаа. А тэр ял аль аль нь одоо тэр эрэгтэй ч бай, тэр эмэгтэй ч бай, аль аль нь хүмүүжлийн тоглолтлоо үссэн л гэсэн үг. Хүчрхийллийг юм чинь авч үздэггүй болоод өссөн гэсэн. Тэгэхээр хүүхдийг бол өрөвдөх сэтгэлээр хайрлахгүй. Тэ өөртөө үнээр хайрлуулж, тэврүүлж, өрөвдүүлж, хамгаалуулж үсээгүй хүүхдүүд хүүхдэд тэгж хамгаалахгүй. Аахгүй. Эн чин чадахгүй байгаа штэ, эн чин албаар ингээгүй штэ гэж хүн бодох хэвээр байхгүй. За тэр эрэгтэйг хувьд бол үнэхээр тийм маньяк юм уу, тийм өмнө нь одоо тийм үйл хийжсэн үү гэдэг бол бид нар таашгүй. Үнэхээр тийм харгас орчинд өссөн гэдэг нь л ямарч байсан тодорхой. Харгас хүнийг өрөвддгөө нялх балчир амтэн чин ийм жижигэн гартаа өрөвдмөр те, тийм гараараа хүүхдийг хайрлах юм бол тэр хүүхэд жижигэн ч гэсэн талах бариад аавах амар хийх гэж ирдэг гэж бодлоо. Тийм өрөвдмөр амтэн штэ хүүхэд чинь. Гэтэл тэрийг мэдгүй, тэрийг хайрлах чадахгүй байх гэдэг бол тэр хүн тэр эмэгтэйч тэр ихтэйч тэр ээж аавын хайр нүсээгүй байна л гэсэн үг. Хангалттай хайр нүсээгүй. Эсвэл тэр харгислал нь илүү давмгаа байсан гэсэн үг байхгүй юу? Айгуу тийм ширүүн дөрөн те. Сураагүй юм хүн хэл эцэж хийдгүй л гэсэн үг штэ ер нь. Тэгэхээр энэ бол маш аимшигтай байна. Ер нь бол нялх балчир хүүхэд гэдэг бол бид нар одоо ялангуяа цөөхөөлхнээ олон хүүхдэд баймаар байна. Энэ хүүхдүүдэд зөв хүмүүжүүлчмээр байна тий. Тэгэхээр жишээ хэлээ л да одоо энэ эрхэн хязгаарлагдсан шоронд байгаа энэ хүмүүсээ шүү дээ. Эдгээр ихэнх нь дандаа нилээдгүй бүр 80, 70, 80% нь хайр үзээгүй хүмүүс байдаг. Эсвэл ганцаардалт амьдэрсэн, ганцаараа өссөн хүүхдүүд. Яа одоо манай нөхцөлд хүүхдүүд ганцаараа нөө хоёр хүүхдтэй ч юм уу те ийм орчин байна шүү дээ. Тэгэхээр та өглөө ажилдаа яваад орой хөсөөсөгөө одоо бас гэр бүлийнхээ төлөө ажиллахаас өөр арга байхгүй шүү дээ. Гэртээ ирсэн үедээ бүр цаг минут болгондоо тэр хүүхдийг тэвэрдэг, инхрийлдэг, урам мөгдөг, тэгтээ давруулж эрхлүүлэх юу хүснэг хэлнэ гэсэн үг шүү дээ. Урмын үг нь хэлээд ингээд ойрхон контакт үүсгэж явах хэрэгтэй. Энэ хүний биений энерги солилцол явагддаг. Энэ солилцлыг байнга тэр хүүхдүүдтэй хийж явах хэрэгтэй. Том юм гэж жижигний ингэхгүй. Дөнгөж 3 настай, дүү нь 2 настай байхад игчийн зараал, загнаал чи том юм байж чи тэрийг аваад дээр чи гэдэг бүр гар хурууныхаа үл бүр үүлийн үйлдэл ядрагтал зардаг шүү дээ манай ээжүүд. Аауд шалгаа. Тэр охин чи 3хан настай штэ чаавас те. Юу ч мэдэхгүй штэ зайлуул. Юу маа энийгэд энэ гоё амттай гэж хэртэ ойсон хорыг өгд маа. Ингээл баярлал гэдэг. Ийм өрөвдөлтэй амтныг том хүн шиг зараад буруу зүгөө мэдээ. Аа, буруу зүг ч мэдэхгүй ойлгохгүй дүүгээрээ тоглоо сууж. Тэр чин өөрсдийнх нь ээж аавын анхаарлыг хяналт дутуу байна л гэсэн үг байхгүй юу? Тэгээд тэр жоохон хүүхдээ дүүгийн харуулжаад дараа нь асуудал гарсан хүүхд их чинь юм аамаатай гэсэн тий. Тэр нөө хүүхд чинь тэрийг огт мэдэхгүй байгаа. Мэдэхгүй шүү дээ. Тэр чин зүгээр тоглохыг л мэднэ. Өөрөө ч мэдэхгүй шүү дээ. Зүгээр мэдэхгүй л байхгүй юу? Энийг л бүр ойлгосон. Тодорхой рефлекс, тодорхой үйлдэл төр дүүгийнхээ эмэг дус тэгтээ заагаад хамтраад хийгэр хүүх сурдаг. Дүүгийнхээ ингэж байрлуул. Дүүгийн аманд юм их юм бол ингэ шүү. Ингэхэр аюултай гэдэг юм ийм одоо хамттай хийгээд хахаар хүүхд ойлгодог. Тэрнээс биш. Хариуцлага. Рефлексээр зүгээр нэг хар рефлексээр сурдаг байхгүй юу? Тэрнээс хилээд хүүхд ойл. Манай ээж аваад хүүхдээ за миний хүүс эмээ өвн ялангуяа айгуу том компани захирал болно те. Одоо 3 хил сураад гад 3 дээд сургууль төгсөөд ингээд том компани захирал дарга болгоно гэж ярь. Та хэдэн 100,000 хилээд тэр хөт юм болохгүй. Ерөөсөө л аа бусдаа яаж харилцаж ийн, мөнгөдөө яаж харилцаж ийн, бизнестээ яаж ийн, нэг юмдаа тууштай байгаад нэг л юмараа хийгээд ээ чадчихэв үү гэдэг тэр үлгэрл хүүхдэд оо ингэж удаа нэг юмараа явах юм байна. Төвчөртэй байх юм байна гэдэг хар цуддаг болохоос биш. Нөгөө ээж аавд өөрөө чадаагүй юм аа хүүхдэр хийлэх гэж хичээдэг байхгүй. Өөрөө чадаагүй гадаад хэл үзэж чадаагүй те. Чи гадаад хэл сурах ёстой гэж тэр хүүхдийг шахдаг байхгүй. Өөртөө үлгэрлэж үзүүлээгүй те яа гэх вэ? Өөрөө хийгээгүй юм аа хүүхдээс шахна гэдэг бол айгүй.
маш буруу юм байхгүй та. Гэртээ ном уншиж хүүхдэд харагтаагүй ч гэж. Хүүхдийн ном уншиж ном уншиж. Аа яг үн. Хамт ядаж хамт уншил та тийм үү? Ядаж хамт уншаад оо эн чинь тэгжин шүү дээ. Чи юу гэж бодож ингэ ярил та. Тэгэхгүйгээр ном унших хөстөө чи ерөөсөө на багш чинь ном уншиж гэж ингэ багшаар нь хэлсэн юм ийг л тэр хүүхдэд шахдаг юм уу те? Ийм юм байл. Тэгвэл одоо нөгөө нэгэнт гэмтэл үүссэн. Одоо сэтгэл зүйн хувьд а тэр ихтэй болчлоо. За эмгийн жоохон нөгөө гэр бүлийн тэр хүнд амар асуудлыг харлаа. Тэдрийг ингээд үдцсэн сэтгэлзэн үед ингээд амар сонирмолцсон юм хөтөл зөндөө байгаа яг одоо бол. Ялангуяа одоо асрамжийн газар ирж байгаа аав ээжээсээ одоо ингээд асуудал зөндөө зүйл болоод ирж байгаа хүмүүсийг сая сүйл бид нарын газар очиод бас ингээд харсан. Тэр маш олон юм хөтөл байгаа учраас одоо тэгвэл яг тэр жоохон байгаа тэр хүмүүсийг бид нар яаж цаашаа нэг зөв хүмүүжүүлээд яаж сэтгэл санаа тэр хайраар дүүрэн. Одоо гэр бүл дотор байгаа хүмүүсд гэж шүү дээ. Тийм гэр бүлд байгаа ч нийгэмд байгаа ч хүмүүсийг яг өөртөө төвшөнд нь орж жишээлбэл ярих хэвээр. Сэтгэл санаагийн зөв сайн хуваалц бүр яг дотоод сэтгэлийн гаргадаг гарч иртэл нь ярддаг байхын тулд тухайлах юм бол би зүгээр нэг жишээ үзүүлэх үү хоёр зүг биеэр. За одоо чи бол 3 настай хүүхдгээ болцоо. За 5 ч юм уу те. Гэтэл би сургууль хүмүүжүүлэгч ч юм уу багш ч юм уу эсвэл ээж ч юм уу аав нь. За би ингээд зүгээр л ингээд хажууд нь би. Чи зүгээр л зогсож байна. Ямар мэдэрч төрж байна? Тийм ээ, ингүү юм. Айгуу тийм дарамтанд орсон хүчрхээсэн мэдрэмж төрж байгаа. Тийм шууд өөрийнх нь орон зайруу нэг их эвгүй тий аамир ингээд том юм ингээд ойртоод байгаа хөөх. Тийм ээ, тийм ээ. Энэ ядаж физиологийн хувьд юм байдаг. Гэтэл бид нар яаж ярих вэ гэхээр яг нүдний төвшөнд нь очиж ярих хэрэгтэй байхгүй юу? Хүүхдэд ярих суугаад нүдний төвшөнд очиж ярина. Тийм. Багш нар тийм байх ёстой шүү дээ. Баг сууж байгаа хүүхдүүдтэйг ярьдаг л да. Тэг гүүж очиод ингээд нэг том чи яагаад га тат гэж толгоорум ч юм уу ингээд би ирүү нүкас гэж тэр өндрөөс харцаад. Тэг эсвэл аав ээж бол айгуу том биет айгуу том бэрта тийм үү. Гэтэл тэр аавыг хажууд юу яа л да аав өөрөө тэр байр л да. Тэрнээс аав та нада өндрөөр хэд дахин 3 дахин том тим том хүнийг хажууд нэрүүлээд ингээд тэр аав бол өстой нэг муухай гаргах гүлэг болно доо. Тэ? Тэр мэдрэмжийг дандаа хүүхдийн тэр орчинд орж мэдрээсэй гэж би боддог байхгүй. Дандаа ээж аваад хүүхдийн тэр төвшөнд орж өөрийгөө ингээд мэдэрч бодож үзээсэй гэж би боддог байхгүй. Тэгэж тэх ёстой. Тэгэж дандаа сэтгэж явах ёстой байхгүй. Тэр хүүхд яг юу бодож байгааг би за би юм жичих юм ихтэй аав надад юм хэлж байна. Тэ? Ихэд болж хүүхд хэлж чадахгүй юу тайлбарлаж чадахгүй учраас уйлн нэвцтэй чаас. Уйлж яхад нь албаар аавынхаа дургуй хүрэх гэж уйлж байгаа юм шиг ойлгоод байгаа байхгүй. Тэгэхээр ээжийнхэн дургуй хүрэх гэж тий, аав ээжийнхэн дургуй хүрэх гэж үйлээд байгаа, үйлж яах гэж хэлээ бодоод байгаа. Гэтэл тэр хүүхэд нэг л юм болохгүй шүү дээ. Болохгүй юм аа хэлж чадахгүй байна. Яг юу хүсэж байгаагаа ойлгуулж чадахгүй байгаа дээ. Даарлаад байгаа юм уу? Өлсөөд байгаа юм уу? Гэх мэт чинь тий. Тэрийг нэг их яг өөрийнх нь төвшөнд орж ойлгох ёстой байдаг. Нэгдүгürt. Хоёрдугаар тийм дотн юм мөн халуун дулаа уур амьсгалыг дандаа үзүүлэлтэй. Одоо ингээд та нар хоёр одоо нэг нэгээгээ тэгэрхгүй нэг 7 он л да ямар санагдах вэ? Хэцүү шүү дээ. Өдөр болгон та нар чи ингээд байгаа үсттэй. Хавтай л нэг нэгэнтэй халуун дулаа уур амьсгал өгөөд гоё үг хэлээл те. Үнсээл ингээд гоё юм авч өгөөл хөөрдөөл тэгврэл тоглоол те. Яг л тийм байл да тэр хүүхд те. Хүүхдүүдтэйгээ тогломоор байна. А ноолролт л да хамаагүй тэр гэр дэлбэрсэн байх хин тамаатай юм бэ? Хүүхд чинь амар амгалан инээж ивэл гол үсттэй. Тэгэхгүй яг энд энд байх хста. Энд энд байх хста гэхэл ингээл нэг кино байдаг ч тийм нэг Жюлиа Робертсон тогтсон нэг амар кино та нар санаж нэг үнэг гурван альчуур яг ингээл байх хста нэг хайшгтай тийм юм ерөөс хэрэггүй шүү дээ. Тэр хүүхд харин тийм ноолдсон байдал амар тайван өсвөл дараа нь их нэртэйгээ гэрээ зэвэрсэн гэж уурлах бүр амар юм шүү. Тийм үст дээ. Эхнэр нь ч юм уу шүү дээ. Харин яг ээж аав нарын одоо нэг алтан л. Ерөөхдөө цэвэрхэн л байхд болчих. Ажил гэж явж явж байгаа л гэртээ орж ирэнгүүтэй ээж нь гэрээ цэвэрлээл. Тэгэл нөө тэр гэр цэвэрлж байгаа хажуугаар нөө хүүхдүүдээ чанартай цаа гаргаж чадахгүй, нөхртөө чанартай цаа гаргаж чадахгүй. Тэгэл нэг л тийм. Зүгээр нэг ярьсан санахаар нэг тэмэлдэг тий. Ааштай нэг уурлж исэн, завгүй юм хийжсэн ээж ч юм уу, аав ч юм уу тий. Хүүхдийн дурсамжид яг тийм аав ээж дурсагдаж үлдээд байгаа. Тий. Тэг яг үнэ. Тэгтээ яг үнэ тэр гэрээ ингээл цэвэрлээл хופцоогаал ингэж ах тэр юуг нь одоо ингээд бодох. Одоо бол одоо ийм эхнэр нөхөр хоёрын ажил одоо Улаанбаатар орчин сая 400 500 гаруй хүнтэй олчлаа шүү дээ. Тэгэхээр энэ бүх ирчүүд бүгдээ гадаа гараад одоо адуу манад хэр хоноогүй үсттэй. Тэгэхээр тэр яг адилхан байхгүй очоод офис суугаад яг ээжтэй адилхан байхгүй юу. Тэгэхээр тэр гэрээ угаалга тэр гэрээ эндүүлэг аяг тавг угаа хоол хийх гэр цэвэрлэх хүүхдийн хүмүүжүүл хичээлэг хийх юм хамгийн гол нь бас тэ бүгд яг адилхан хуваагдах ёстой гэж би боддог. Өө би бас яг тэгж боддог. Тэрс тэр бол ээж ажиллаж биш. Тийм биш байхгүй. Одоо жишээлбэл манай ирчүүд чинь нөгөө Монголын хувьд уламжлалт юм бид нар дагахын зөвлөдөө гэрээ эзэн бай. Гэрээ эзэн гэхээр
гэрийн хаан гэж ойлгож чаддаг. Тийм, буруу ойлгоод. Үгүй шүү дээ. Яг адилхан байхгүй. Мэдээж ир хүнийг одоо сайхан ноён нуруутай гэрийнхэн санхуг аягүй илүү давмгаа олдог ч гэх юм уу. Энэ талаас нь эмэгтэйчүүд маань хүндлэх нь зөв. Хүндлэх ёстой аа байж байгаа хүн айл ал нь. Тэгэхгүй ингээд эмэгтэй гарч хаан суучих гэдэг юм биш шүү дээ. Зүгээр л одоо хамтарч юм аа хийвэл ээжийн оролцоо илүү нөхөр нь одоо тэр хоол ихт яд чи махнуудын хөсгөлөд өгөөд ингээд бөрөнг бөрөнг болгоод өгчхөл газ хийчээд нөхрөө эрхлүүлэх цаг нь илүү байна үсттэй жишээлбэл тийм үү харилцсан ээж аав хүүхдүүгээ ажиуд нэг нэгээ эрхлүүлдэг тоглоддог үнсдэг байх юм бол хүүхд чинь хүсүүсүүгээ ирээл нуран дээр чинь толгон дээр чинь овоорно ирээл үнсэл тэрээл тэрийг дуур ань шүү дээ тэр чинь хүүхд баярлал нь амар аз жаргалтай байна үсттэй би нэг жишээ өөрөө миний YouTube-ийн бичлэгүүд байдаг нэг хэдэн лек зөвлөгөөнүүд байгаа тэн дээр би жишээ татчихсан энэ бодит амьдрал дээр болсон жишээ байхгүй одоо манай миний найз 10 жилийн найз хүүхэн маань одоо бас нэг 10 жилийн өмнө 15 жилийн өмнө юм байна. Нөхрөөсөө салаад нөхөр нь аягүй тийм нэлийн харгас мэт ерөөс ойлголцдоггүй тийм байсан байхгүй бас гар хүрдэг байдаг. Тэгээ манерийн хамгийн давад бол асар их ном уншдаг байхгүй юу? Асар их ном уншдаг учраас аягүй аюу затгаа сэтгдэг. Тэгээ тэр залуутай өөрийнхөө үйлдвэрийн өөрөө зөв үйлдвэрийн жирийн ажилчин бүсгүй байхгүй юу? Өөрийнхөө үйлдвэр бүр инженертэй нийлждэг байхгүй. Тэр инженер нь гэр бүлтэй байсан хүүхдтэй байсан. Яг нэг талаас гэр бүл салсан гэдэг нь буруу л да. А нөгөө талаас тэр хоёр нийлээд ин аюу аз жаргалтай гэр бүл болдог байхгүй. Хоёроо хоёр хүүхдтэй шүү дээ манай тэр найз өгөн чинь. А дөрөвдүгээр ин тавдугаар ин эмэгтэй хэрэгтэй хоёр хүүхдтэй байхгүй. Тэгсэн чинь би тухайд юу гэж бодож ирсэн би мэрэгшээчгүй сайн мэдхгүй чадвар бас дадал тутуу байсан. Тэгээд миний харцаар болохоор зэрэг одоо ингээд бас л те хоёр хүүхдтэй доох байх та яагаад одоо ингэж өөрийгөө зөвхөн бодчихва гэж айжсэн байхгүй юу? Тэгээд нэг 5-6 жилийн дараа хоёр хүүхэд нь ингээд сургуулаа төгсөөд оюутан оюутан болоод ядж байгаа айгуу том биеттэй тэр хоёр хүүхэд нь хоёр охинч тэр хүүн бүр метр 90 өндөртэй заяа. Айгуу мундаг тийм хоёр хүүхэд. Тэгээд тэр аав нь тийм том байсан байгаа байхгүй юу? Тэгээд гэрт нь би нэг суужсэн байхгүй юу? Агаас та надад хоол цай болоод бид нар ингээд буу хаалаад айгуу гоё ижсэж. Хаалга тагшаад нөгөө одоо нөхрөнтэй одоо тэр хоёр хүүхдийн үйл бол хойд аав шүү дээ. Хаалга тагшдаг байхгүй. Тэгсэн чинь юу вэ? Надтай яриа суужсэн нөгөө гурван чинь гурулаа өдрөө гүгээл. Аав аав гэж орилттой болсон нэрэ. Бүр дээд сургууль оюутан болсон хүүхдүүд шүү дээ. Хаалган голгонгууд би ингээд хальт харсан чинь манай найз хүү миний айн гэдэгтэй эндээс бараг заамдж оруулж ирээл хувцсын тайлал нэг нь гутлын тайлал үнсэл аава тэгээд ингээд нөгөө залуу гэж ингээд дамжилхан шахууд том өрөөлөг оруулж ирж байгаа байхгүй юу? Нөгөөх нь бас бүр инээгээл айгүй баясгалантай заяа. Тэгээд 8 дүүштэй тэр залуу манай тэр найз хүүхнээс. Тэг би тэндээс тан гэл яг нэг юм ойлгосон байхгүй юу? Ийм гоё уур амьсгал дотор орж ирэх хичээж гүүж ирэхгүй хэм байх юм бэ? Ийм уур амьсгал дотор яаран яаран ирэхгүй байх хэм байх юм бэ? Тийм шүү дээ, тий. Амар гоё байгаа байхгүй юу? Тэгэнгүүт би ойлгосон. Яагаад маний найз руу тийм ч тарайл гоё хүүхэн биш сая юу? Зүгээр ч ирэн. Тэгтээ айгүй стил нэг хөөрхөн имижтэй өөртөө ихтгэлтэй хүмүүдтэй дээ шүү. Тэгээ манай нар хамгийн гол нь айгүйх ном уншдаг. Амар их ном шиг Дэлгэрнэгийн нөгөө хүнтэй яаж харилцах барих уу гэдэг чөндөө олон хөгжлийн номууд уншдаг. Тэгээд жирийн үйлдвэрийн ажилтнаас үйлдвэрийнхэн бүр нэг том үйлдвэрийнхэн дарг нь болсон гэж боддоо. Миний найз хүн. Тэгээд тэр залуу нь өөрөөс 8 дүү. Хүүхдүүд нь аава аава гэдэг. Би бүр өмнөхөр гайхсан. Тэр бол миний хамгийн амьдралд харж ирсэн том гоё жишээ байхгүй. Тэгэхээр манай эмгтээчүүд нөгөө жижиг жижиг тэр гэр цэвэрлэх ажлаа зүгээр л хайч л да тоосоос тоосгүй байл болоо шүү дээ тоосыг эргэтэй нь хийлдэ хамаагүй дэлбэлээ хайчих тэр эргэтэй нь болохгүй л тэгэл хийн үсттэй зүгээр л гэрэхэндээ гой найс байдаг гой инээдтэй хөвгөлтэй байдаг энэ орчныг л ээжүүд бүрдүүлэх ёстой тэгэх юм бол чи өөрөө ч айгүй гоё хап байв шүү дээ яг хөө мэдээж хэрэг хүмүүс авах нүрээ өөртөө цаг арчулна тэг бүхэл цагийг тэгэх хэрэггүй гэрэхэнтэйгээ л ойрхон байх хэрэгтэй гэж ээж аав дээр очих тэ бас тэр ажлуудыг хийжэмээр байна Одоо их наадах чинь л би яг бодоод байгаа байхгүй. Энэ гэр бүлийн уур амьсгалыг л гоё байлгах чинь өөрөө ерөөсөө гэр бүлийн хүүхдийн суур хүмүүжлийн хамгийн том хэрэг тийм. Гэр бүлтэйгээ айгүй гоё хаппи, гэрте эрэгтэй айгүй гоё байдаг, чөлөөтэй байдаг. Тэр бай ирэх нөхөрмж тэр хүүхдэн дээр ихнэр дэхгүй. Эхнэр нь өдөрч ингээ хөтлөө ядарч заочод яаж хоол байна. За төрөгчөнд нэг тийм мах байгаа юмсэ гэж бодоод явна. Өрөвдмөр байгаа зү тийм. Тийм шүү дээ. Яг эрэгтэй нэрэд би одоо тийм хоол ийн гэж бодож болохгүй юм. Нэг их зүйлс шүү дээ. Ээжүүд ингэдэг гинэ. Хүүхдээ өдрөөл хосон дороолаа багнасны хүүхдээ. Өдрөөл хосон дороолаа эхний нэг хитэн ингээд хайрладаг гинэ. Хүүхд ямар хөөрхөн юм гэл хосон дороолаа сүүл руугаа ингээд нөө баян гороолаад эхлэнгүүт сүүл яраал. За гялсан дороолаа гаргачих. Гялс оруулаа гаргачих гэдэг болตก гинэ. Тэгэл хол нь хоёр зайн холдоо. Хоёр дахь хүүхдээ бүр байхгүй. Гурав дахь нь тэгээд хөргөм зөнгөрөө өссөн шүү дээ. Ер нь ч Японы тэр нөө юм хэлсэн байгаа. Уул нь л тэр хүүхдийг хосон дороолонгаа хүүхдтэйгаа нөгөө өнгөрөх чамартай цагийг хийж болно.
заавал усанд орохын дараа хүүхдэд тоглоулах биш, усанд оролцоход нь тоглоод хүүхдэд байгаа ингээд тэр гоё урамсгалыг бүрдүүлэх юм л да. Гэр бүлэр ээж аав нар тойр суугаад усанд нь оруулаад юм. Тэнгүүд нөгөө нэг яг юунд чанартай зэрэг яаж хүүхдэд зориулах хүмүүс мэддэггүй болохоор энийг гяс хийчээ дараа нь энийг гяс хийчээ гэд гяс хийх юм надаа дандаа ингээд хүүхд нь ч тэнцээ бүр ингээд яар цандарч усанд ороод гэрээ зэвлэх гэж босод руугаа уурлаад ч юм уу тий. Гэр зэвлэгөө эмэгтэйчүүд гэрээ зэвлэж байхдаа яагаад уурладаг? Ядраад уурлаж байгаа гэсэн юм. Гэтэл чи ирчүүд ингээд уурлаа амарлаа гэл те ядрал уурлаад байгааг ойлгохгүй л байдаг байхгүй юу. Би чи гэрте ядарч яг өөртөө найдлахан өдөр чинь гүүж гүүж хагаад орой ирээд нэг жаахан сайхан амраа зургт үзээд мороож толгоод байд болмоор байна шүү дээ тийм үү. Гэтэл чин хоол хийх ёстой нөхрийнхөө хөлийн өмсгийг авч өгөх ёстой ч гэдэг юм. Ингээл ингээд амар хэцүү хэцүү ажлууд ингээд байж гарч ирээд байдаг. Би одоо бас тэрийг бас гайхаж харж байгаа байхгүй яг үнэндээ ингээд зарим нэг залуучууд яг мэдээж их нэртэй тусалж байгаа л да. Тэнгүүтээ их нэртэй тусалж байгаа. За би тэр чинь хийлцсэн шүү. Би аягаар ч байгаа чи би хүүхдээ тэгцсэн шүү. Хүүхдийнхээ ингэсэн шүү гэж их нэртэй том ажил хийцэн. Том ажил хийцэн юм шиг амар загалж хэлээд байдаг. А жоохон бодоод утхыг ингээ бодохоор яг үнэндээ өөрөө хийцэн аягаар угаасан байгаа юм байна. Өөрийнхөө хүүхдээ усанд оруулсан л байгаа байхгүй. Тэрнээс ш тэр бүр огт байхгүй хүний ажлыг хийчихэд байгаа юм бол биш. Тэр чинь бараг стрессээр нэртэй дарам толгой те. Тэр манай ирчүүд бол тэгдэв байхгүй. Гэртэ ирэхэд зэрэг аягүй тийм халамжгүй манай нөхөр. Чи яагаад эхнээсээ салж ба гэд ингээ асууштай. Тэгэхээр манай эхнэр аягүй халамжгүй гэнэ. Яагаад гэсэн чинь яг манайх 3 хүүхэдтэй л дээ гэж 3 хүүхэд цаг гаргаад юу нөхөртэй аргагүй ч дээ шууд шалтгаан тодорхой болсон тийм шалтгаан тодорхой л байна шүү дээ тэр ихнэртэй тусалцсан бол тэр халамжаа эргээд авах цаг гаргах хэрэгтэй байхгүй юу да яг үнэ тийм баг тэгэхээр амар амархан байна. Тэгээ айгу халамжгүй орой ирэхэд зэрэг билүү халуун хоол байдгүй л гин те одоо багад нуруунд нь нэг том юм хүсэгүүл байлаа л дээ тэгтэл ингээл надад гоё хэлдэг үү гэдэг юм надад эргэлдэггүй хизээдээ ямар бяраараа тэр эргэлмээр байна гэтэл чи нөгөө гэрээ ажил гэрте зүгээр 50 суух цаг нь гарахгүй байгаад шүү дээ за маргааш тэмдэ хүүхдгийн тим хичээлийн бэлд нэм овч нь угааж эндүүд нь гээд айгу хэцүү бод байгаа байхгүй тэгэхэр чин ялангуяа хүүхд нэр байгаа үед үл яаж ингэ хөхүүл н хамаг хайл хамаг байдаг юм а хүүхдтэй биенээсээ өгч дээ. Дээрээс нь аюу ядарч байгаа учраас унтмаар байдаг. Гэрийнхээ юм хийчмээр нөхрийнхээ хувцсыг эндүүчмээр байдаг. Хоолоо ичмээр энэ болгон дээр байгаа үед яаж би тэр ихтэй төшөө хизээдээ ямар цаг гаргаж нөхрөө эрхлүүлж ингэж инкрилж яах юм бэ чинь. Аюу. Тэгэхээр яг энэ үеийг манай ирчүүд ойлгоод ойлгох хэрэгтэй тийм. Эхнэрээ тэврээ заримд нь туслаад хайртайгаа хэлээд хүчээр баг нөгөө анх байсан шигээ тэр нөгөө бидгийн харьцаанд ороод ингээлдээ эмгтэй жолоо цоодгой гадуур яваад тий. Тэгэхгүй ашиглаад одоо яг нөгөө нэг эмгтэй ингээд айгүй завгүй өөртөө цаг гарахгүй энэ надад цаг гарахгүй байна гэж бодонгуудаа нөгөө гэр бүлээс гадуурх явдал нэмэгдээд эхэлж байгаа байхгүй юу. Өрөвдөлтөө тийм орчин манад одоо айгүй их байна. Тэ эмгтэй нөгөө сэтгэлээр унтсан өөрийнх нь төлөө гэр бүлийнх нь төлөө бүх л байдаг юмаа гаргаж байгаа шүү дээ. Бүх нөөцөө гаргаад бүр үс ястыхаа кальцийг хүртэл хөтөдөө өгөө сууж хагаад нөхөр нь гадуур явчихаар говдохгүй яах юм. Ясныга кальцийг хүртэл өгч шүү дээ тий сүгээр тий. Тэгэхээр чин нөхөр нь гадуур яваад сүм мессеж өөр нь тоохгүй ингээ ойл мессеж айгаар гомддог байхгүй. Тэ тэр чин ингээ насан туршдаа үлдчихэ. Тий шүү. Энэ намаа ингээ ядарч яхад юм гисэн гэд бодчихдээ. Тэгэл дараа нь хэрүүлний янз бүр юм. Манай ихнэр дандаа л намаа хэрүүл өдөөд юм. Яагаад хэрүүл өдөөд байгаа гэж зүгээр easy энгийнээр бодоод үзлээ. Зүгээр л ядраад байна шүү. Зүгээр тэрүүлэх гээд байна шүү. Тэр чинь ойлгомжтой юм шиг үү, тэ. Тэгээ тэрийг ойлгохгүй нэг хэцүү. Тэгэхээр энэ хүчрхийллийг бий болох гол үндэс хүчрхийлэгч гэр бүлийг үүсгэж байгаа нөхцөл бол гэр бүлийн уур амьсгал, эмгтээд нь ч байгаа, эрэгтээд нь ч байгаа. Эхлээд тасаа сайн хичээх л хэрэг. Хичээгээд өөртөө гэр бүл дотор ямар нэгэн тийм ширүүн дөрөв уур амьсгалыг байлгахгүй байх нь хүүхд чинь чамаг хайрладаг хүн болон бусдыг хайрладаг хүн болно. Масаараа бүх гэр бүлүүд тийм байх юм бол монголчууд хүнийг өрөвддөг, хайрладаг, уучлалтаа хүсдэг хин нэгнийг зоохоо хүсэхгүй те. Ийм үйл ажиллагаанууд манад бий болоод ирэх юм цагт эн чинь ядж хаад одоо өшөө дор хаяж та нарт байгаа одоо жоохон нэг хоёртой хүүхдүүд байна шүү дээ. Эдгэр чинь өсөөд 18 20 хүрээд нийгэмд орж ирэх үед хүртэл дор хаяж 18-аас 20 жил байгаа тийм байна. Яг одоо бүр масаар хичээмээр байгаа гоо. Нэг 10 хэдэн жил хичээмээр байна гэх юм. Ирчүүдтэй зүгээр өөрийнхөө үднэс хэлэхэд те та үнэхээр их нэрээрээ тэр саяны яриадсан халамж хайр тэр бүгдийг хүсээд байгаа зүгээр их нэртэй туслаа. Тэгэх юм бол тэр хүн чинь таныг хайрлах те тэр одоо зав зайгарч ирэн дээрэс нь тэр нэг амралт гарч ирнэ. Тэр олон ажлыг хийчээ тэгээ дараа нь дахиад хүүхдөө нөхрөө эрхлүүлэн хайрлана гэвэл одоо хэцүү. Тэр олон ажил гэж робот биш шүү дээ те.
хүүхдийн төрсөн ээжийн сэтгэл шууд хүүхд рүү бүх анхаарал. Одоо яаж чадраад бүр ингээд хажууд нь бүрээ хүлээсэн сэрхгүй мөртлөө хүүхд аа гүнгөл сэрдэг. Ийм их хүний тийм рефлекс байж байгаа байхгүй. Тэгэхээр ингэж хүүхдийн төлөө сэтгэл тавьж байгаа үед нөхөр өшөө бүр тэр хүүхдээ хайрлаас гадна тэр эхнэрийг илүү хуучнасаа илүү хайрлаад илүү өрөвдөж илүү инхрийлж илүү одоо билгийн харилцаанд орох чиглэл рүү санаачлаг гаргах ёстой байхгүй юу? Тэр манай эхнэр нь ядраад байгаа юм чи шууд унтаад өгнө мэдтэй унтаад байж тээ унтаад байна. Тэнгүүд энэ тамаг тоохгүй нь гэж бодоод байдаг байхгүй юу? Зүгээр л ядраа цав цаг нь гарахгүй байгаа байхгүй юу? Одоо өмнөгшгөө байж чадахгүй илүү одоо төрөн ааштай болох уйлан хаа болох энэ төрлийн ийм шалтгаанууд эмхтөний амьдрал нэг үед л их гарч ирдэг. Тэр нь ямар үед вэ гэхэлээ жирэмсэн болох төрсний дараа. Тэгэд энэ үргэлжил бид нар эмхтэн ингээл насаараа жирэмсэн болол төрөөд ээн гэж байхгүй учраас энэ яг эмхтөний амьдралд хэдгүү удаа тохиолдох мөчлөг юм уу учраас яг энэ мөчт нь эрэгтэй хүмүүс энийг нь ойлгоод яг тэгвэл би физиологийн хувьд гармоны ингээ өөрчлөлт явагдчихээн гэдгийг нь илүү сайн ойлгоод тэр үед нь хүлээцтэй эсвэл тэр үед нь илүү тосолдог хайрладаг өмнөхөөсөө илүү хайр гаргадаг өмнөхөөсөө илүү их анхаарал тавьдаг ядаж урмын үгээр тэтгэдэг ч юм уу те ядраад байгаа бол ядарч байгаа зүйлс нь хамт хилцээ туслаад тэр ажлаас нь хуваарлаад ингээ хуалцаад авдаг бүр илүү эрэгтэйчүүд илүү хийсэн ч баг тэр үед болохоор ийм байгаад яг тэрхэн мөчийг ингээ ойлгоод дэмжээ авчих юм бол эмэгтэй хүн эргээд энийг ерөөсөө насаараа мартахгүй яг тэгэл тэр хамгийн жаргалтай цаг мөч байж үлдэн дурсамжинд нь тэгэх юм бол ирээдүйд эргээд нөхрөө маш их хайрлана намайг ингээд ийм байх үед маань нөхөр маань ингэжсэн шүү дээ гэдэг энэ нүдэрх нөхрөө үргэлж ингэж хайрлж хөндлөж харж явах болно гэдэг энэ бодол минь толгойд буусаа. Тэгээ би энэ дээр бас нэг өнөөдрийн зочны маань ярьсан нэг юмыг дахиад нэг тодтоход хэлчмээр байна. Тэр айгүй чухал юм баггүй. Та хүүхдээ тэ багад нь хайрлж тэр тэрвэрж тэр хайрыг мэдрүүлээгүй. Дээрээс нь эхнэрээ тэ нүдэн дээр нөхрийгөө хүүхдийнхээ нүдэн дээр нь хайрлж ингээгүй бовол насныхаа эцэст нөө юм чи ингээл эргэдэг учраас хүүхэд таны хизээж тэр хайрыг яг хайраар хайрлахгүй таныг хайрлахгүй. Та үнэхээр л насныхаа эцэд хүүхдэрээ халамт манай монголчуудын нэг тийм бодол өгдөн шүү дээ. Насныхаа эцэд хүүхдэрээ хөлөө очиул нэтрийг үнэхээр хөлөө очиулъя гэдэг тийм бод байгаа бол бага байхад нь маш сайн хүүхдэд хайрлаж байгаа. Тэг хин болвол эргээгээд та өгшөрсөн энэ тэр хүүхд чинь таны хайрыг хүртнэ. Хайрыг хүртэх болно. Аа. Огт хайрлаагүй байжж өгшөрсөн өнөө хүүхдээсээ хайр хүснэгүй бол энэ өөрөө тийм бол байхгүй. Тийм харж өсөөг хүүхд чинь ямар юм хайрлах юм. Өөрийгөө ч тэр өрөөлөгч тэр. Энэ бүхнийг гаргаад гаргаад тийм. Одоо энэ нөгөө ярилцаад, хүрэлцээд, уур амьсгалыг гоё байлгаад байлгаад хүүхд тэр зүйлийг ингээд хүлээж авахгүй ч юм уу өөрийгөө нээхгүй ч юм уу нөгөө гэмтэлтэй сэтгэл зүйд хэвээрээ байгаад байлаа яг ялангуяа өсөр насны хүмүүс сэтгэл зүйчд мэрэгчлэн сэтгэл зүйчүүд дээр одоо бас очиулж уулзуулах хэрэгтэй нэгдүгээр. Гэхдээ жижиг байх тусам хүүхд нэг сан ойлгохгүй л те. Бүр юм ярьдаг болохын тулд одоо ингэдэг байхгүй юу. Хүүхдтэйгээ ингээд чи ярилцсан шүү дээ. Тэгэхэд ээж нь ингээд байна өөрийнхөө асуудлыг эхэлж ярина. Одоо аав ч юм уу өөрийнхөө асуудлыг яриа чи юу гэж бодож байна? Аав нь нэг яасан дээр үү? Гэт ийм хэлбэрээр ажиух алгуур нэг өдөр тэгж яриад маргааш нь ярихгүй байх гэж ерөөсөө болохгүй шүү. Нийлэн хугацаагаар тэгж өөрийнхөө асуудлыг ярьж тэр хүүхд чиний өмнөөс чамтай хамтарч шийдвэр гаргаад байна. Том үе шиг ингэж ялж чамд итгэдэг болж эхэлнэ. Аа. Итгэлийн аав нь гэсэн үг байхгүй. Итгэлийн аав. Тэрнээс чихэр шоколад авчирж өгчөөл за одоо чи юм яар гэвэл байхгүй байхгүй. Тэр хүүхдийг чамд итгэдэг итгэлийг үүсгэх ёстой л гэсэн үг. Тэгээ итгэл үүсээд ирэхин цагт хүүхэд нь за миний хүү яаж ингэдэг яг нөгөө нурууныхын төвшөнд орж ирнэ шүү дээ. Дээрээс чи ягаад ч хизээч хийх хэмтэй чи сэтгэлээсээ ярихгүй шүү хэрвээ айдстай болцсон хүүхэд бол. Тэгээд тэр доошо ороод тэр хүүхдгийн нүдний төвшөнд ярьж байгаа үед тэр хүүхд чинь би ингэдэсэн чи ингэдэг байна. Одоо ялангуяа шилжилтийн насны хүүхдүүд бол анги дотор янз бүрийн асуудал үүсэж гар утснаасаа болоо шоглуулсан байж болно. Эсвэл одоо дэвтэр ном дээр муухай бичснээсээ болоо шоглуулсан. Манай бас багш нар чинь айгүй буруу анги дотор хүүхдийн одоо хувийн асуудлыг нийтэд зарлаад тэр хүүхдийг эвгүй байдалд оруулах юм зөндөө байдаг. Тэгэхээр иймэрхүү юм болсон байдаг. Тэр хүүхдэд эсвэл одоо ангийнх нь хэсэг бүлэг охтууд нийлээд нэг охин бүрлэгдэх ч юм уу тий. Зохиомлоор худлаа үг гаргаад тэр охин өстэй ингээд тэр залуутай ингээд унтцсан гэлээч гэдэг юм уу. Ийм юмнууд үүсгэсэн байдаг байхгүй юу? Одоо 14 5 та охтууд ч юм банд нар ч юм уу одоо тэр охинтой би унтцсан шүү дээ гэж юм аим шиг юмнууд яриад явд. За унтхан хашийн энэ дүнд 10 жил шүү дээ тий. Одоо юу гэдэг тэр
тэр залуутай үргэжсэн гэж хэлээ. Энтэй үргэжсэн ч гэлээ гэд бандмир дундаа ингээд нөгөө өөрөө чадаагүй болохоо тэр хүүхдийн тиймэрхүү яраа маранд орох юм уу гэх байдаг байхгүй. Тэгээд тэрнтэй ээж авдаа хэлэх гэхээр ичээд юм уу санаа зовоод байдаг. Тэр хүүхдтэйг багаас нь одоо бэлгийн боожлолтын талаар ч юм уу ээж аваа эрэгтэй хүмүүсийн хоорондын бүр одоо хүүхд танаас гардаг ингээд заав тайлбарлах нь албагүй. Зүгээр л ээж аваа хайрын дундаас чи бий болсон гэд. Ингээд нэг юм нийтлэг бүгд нэгнээсээ юм а хуурдгүй байх тэр уур амьсгал дотроо байх хэрэгтэй байхгүй та. Тэрийг үүсгэх ёстой юм. Тэгж тэр хүүхд чинь би нэг хүүхдтэй үерхсэн чинь ингээд ээ. Тэр хүүхдтэй би үерхүү энтэй үерхүү аава яаж гэж ярьдаг болгох хэрэгтэй байхгүй та. Одоо ингээд таны салбарын мэрэгжилтэнгүүдийг бэлтгэн гаргадаг ихтэй сургуулиуд бол манай Монголд бол бас цөөнгүү байгаа тийм. Жилээс жилд бол ингээд яг энэ сэтгэл зүйн судлаач, сэтгэлзүйн засаг төгсөгчд бол ингээд гарч байгаа. Тэдэр маань ер нь ажлын байр одоо хэр байдгийг нэгдүгээр. А хоёрдугаарт миний бодлоор бол энэ нийгмийн сэтгэл зүг эмчилхийн тулд ерөөс улсаас ихний хэлжинд энэ 10 жилийн сургуулиудад тэр нийгмийн сэтгэл зүйчдийг зүгээр өндөр цалинтай тэнд ихний хэлжинд нэг талаасаа хүүхдийн нөгөө талаасаа багш нарын сэтгэл зүйг бас бэлдэх ийм нэг сэтгэл зүйчдийг л ингээл томлоод ажиллуулчих юм бол нийгмийн сэтгэл зүйг яг энэ цэгээс л эхэлж бэлдэж чадах юм болов гэж би бодоод байгаа. Тийм. Сэтгэл зүйчд манад бол дутагдaltaй. Ялангуяа нарийн мэрэгжлийн одоо дадлагчсан гэж би хэлгээд байна. Аа зөв. Дадлагдсан мэрэгчлэнүүд төгсөж байгаа 2-3 мянга ойролцоогоор 2000 гаран сэтгэл зүйн мэрэгчлэр төгссөн хүмүүс байгаа. Жилдээ. А тий. Жилдээ ер нь 2000 жилдээ биш. Жилдээ биш. Нийт одоо байгаа мэрэгч. Ер нь яг тэр мэрэгч. Жилдээ нэг 30 40 хүн ч юм уу төгсөж байгаа одоо 40 50 ч юм уу. Одоо яг нарийн тоог ол сайн мэддэг. Гэхдээ тэр хүмүүс чинь өөрсдөө амьдралын туршлага нэг даалга. Одоо эрэгтэй хүнтэй яаж харилцдаг аргач мэдэхгүй. Яаж одоо тэр хүмүүстэй харилцдаг юм? Эрэгтэй хүний мөн чанар нь юу юм гэдэг юм мэдэхгүй байгаа хүн. Айл гэр бүлийн амьдралыг одоо чи сал эсвэл нийл гэдгийг хэлж чадах уу? Тийм учраас яг ингэ төгссөөс гэр бүлийн сэтгэл зүйч болоход зайлшгүй цаг хугацаа мэрэгжил одоо өөрийн амьдралаа тодорхой дадлах туршлаг хийсэн ч байдаг юм уу? Эсвэл нэлээ одоо ингэ судалгаа хийж дадлах жишээний дараа гэр бүлийн яг хувийн амьдралыг чиглүүлэх дээр бол ажиллах шаардлагатай мөн гэж би хардаг юм. Гэтэл манай дээд сургуулиуд төгсөж байгаа одоо сэтгэл судлаар төгсөж байгаа сэтгэл судлаач болсон хүмүүс маань хэвчлэн онлайн мэдлэгүүд аягүй сайн төгсдөг. Одоо сэтгэл судлаач хичнээн салбартаа ээж гэдэг юм уу? Патологи тий сэтгэл судлал юу байдгийг одоо байгуулгын сэтгэл зүй, хувь хүний сэтгэл зүй юу ч гэдэг ийм олон маш олон чиглэлүүд байдгийг ерөнхий төвнөд мэдээ төгсдөг. Тэгээ байгуулгын сэтгэл зүйчээр ажилладаг. А нийгмийн сэтгэл зүйчд гэж бас нийгмийн ажилтнууд бас төгсгөл дөө. Тэд нар нийгмийн чиглэлээр ерөнхий масаар нь гэх болохоос яг хуу хүнтэй тухайн хүний асуудал дээр шийдвэрийг гаргахад бас чадвар дадлын дутаад байдаг байхгүй юу та. Тэгэхээр энэ яг дадлагын ажлыг бол одоо шинэ үйл төрлийн дадлагыг хийгээд одоо токри машин дээр хүмүүс айгуу сайн хийгээд ингээд ингэж тэгчээ бүр нарийн судалдагтай адилхан яг ийм практик дадлагууд шаардлагатай байдаг. Тэгэхээр манай дээд сургуулийн багш нар өөртөө яг өмнө нь хэлэхэд багш нарт өөрт мөн кейсүүд байна уу? Дадлаг хийх кейс жишээлбэл тэ. Тийм байна. Судалтай. А миний хувьд бол шинэ 15 жил би хүмүүсийн асуудлуудтай ингээд ярьсаар байгаа. Надад одоо шинэ ингээд 3-4 дэвтэр дүүрэн кейсүүд байж байгаа байхгүй юу? Жишээ нь энийг одоо дунд тэр дээд сургууль төгсөж байгаа оюутнуудад дадлаг болгоод хичээл дээр. За ийм юм тохиолдол болсон байна. Энийг яаж шийдэх вэ? Гэтэл яг адилхан проблемтой нэг хоёр эмэгтэй байлаа гэхэд яг суурны ялгаатай байдаг байхгүй юу? Шалтгаанууд нь ялгаатай. Өссөн орчин цаад одоо хүчрхийлд ороод байгаа эрэгтэйчүүдийнх нь орчин бас өөр гэдэг юм ингээд. Шалтгаан нь их олон юмнууд байдаг. Тэгэхээр яг ийм гэр бүлтэй холбоотой проблем асуудлыг шийдэхин тулд бүр суурийн заавал задлаж гаргаж ирчихсэн. Гаргаж иржээж тэр хүний асуудлыг цааш нь за одоо ийм арга хэрэглэе. Хэсэг ингээд үзье. Дараа нь одоо ингээч гэдэг юм ийм юм шийдлүүд гарах хэрэгтэй. Тэгэхээр энэ бас нэг талаараа бас тийм амархан биш. Яг нөгөө нэг практик дадлаг хийх юм нэгэ гарт барьцгүй байгаад байгаа учраас жоохон хүндрэлтэй байна. А Америк ч юм уу одоо гадны одоо техник технологи хөгжсөн орнууд бол яг уу компьютераар ч юм уу ерөнхий энэ хүний айдастай байна уу сэтгэл доктортой байдал нь ямар байна те эмоц ямар хөөрөл юм саатлын процесс нь ямар байдаг гаргацдаг юм уу зөнтэй байна л да эсвэл тестүүд энэ тест гэж тэр хүний гарахаас илүү яг өөрийнх нь дотоод сэтгэлийн гаргаж ирэх нь ам байж байна. Тэгэхээр л харин би энийг ерөөсөө энэ 10 жилийн энэ сургуулиудад хүүхдийнхэн байдаг а дээрэс нь тэр багш нарын ажилчдын сэтгэл зүйг засдаг. Тэгэхгүй бол багшад арга эрт юу ч тохиолдож ирээд тэгээ яг тэр сэтгэл зүгээр хүүхдүүдэд хичээл заах гэдэг амар юм байна. Хэцүү, маш хэцүү. А ангийн багш орж ирээд хүүхдүүдэд
бүгдээрээ сурлах нь сайн байгаасаа бүгдээрээ одоо математик дээр муугүй байгаасаа гэж бодох нь зөв л дөө. Зөв. Гэлээ гэхдээ яг үннийг хэлэхэд тэр багш дээрээсээ дарамттай ухраас одоо сургуулийн зүгээс гэдэг юм уу дүүргийн зүгээс сургуулийн багш нар хүүхдүүдийн сургалтын үзүүлэлт мүзүүлэлт гэдэг нэг маш хэцүү юмар дарамтдаг байхгүй. Тэр өөрөөс нь шалтгааллахгүй юм яваад штэ. Тийм учраас стресстэй хүүхдэд тоондоо сайн бол монгол хэлдээ сайн бол гэдэг ингэ шахаад байдаг. Бүхэн адилхан болох галбгүй байхгүй та. Бүхэн харин цайхан сэтгэлтэй байх хэрэгтэй байхгүй. Хүн бүхэн 50 амгалан хүн чанартай болж өсөх ёстой. Математик ч хийм ч бол галбгүй байхгүй та. Тэрийг манай багш нар ойлгох ёстой. Тэгээд дээрээс нь сургуулийн удирдахаас ч юм уу одоо дүүргийн ч юм уу боловсролын яам тамгын гадраас тичнээ цаас ингээд шаарддаг. Тэгээд хүүхдийнх нь оноо мөн стандарт шаарддаг. Тэгээд стандартыг яагаад тэр багш нарын хооронд нь уралдуулад байдаг тэр багш боловсролын байгууллага гэдэг багш нарыг уралдуулах биш байхгүй. Хүүхдийг л хүн болгох хэрэгтэй. За яг багш нарынхаа үзүүлэлтээр нь уралдуулах гад байгаа бол тэр багшийн дааж авсан ангийн хүүхдүүд яаж өөртөө их tiltтэй байгаа юм? Яаж хүн чанартай байгаа юм? Яаж бусадтай тусалж чадаж байгаа юм? Энүүгээр үнэлэх хэрэгтэй байхгүй юу та? Тэгжээж Монголын масара хүн монголчууд сайхан гоё болж өгч. Хүн чанартай хүн бол хулгай ихгүй амьдлага авахгүйгээр ажилла хийчихнэ үстэ. Тэ? Цал нь өндөр байгаа хүн хүнийг хуурахгүй штэ. Юмаа хийдгэрээ хийн яг болохгүй бол тэгэд болохгүй байна. Болж ийн үгүй болж ийн. Тэгэхгүйгээр одоо нэг хэсэг уг нь бол одоо хүүхдийн хэрэгцээ шаардлага нь тааруулж сургалтыг явуулах ёстой гэдэг юм нэлээд сайн явсан л та. Гэтэл багш нь тэрийг чадахгүй байгаа байхгүй багш нар нь тэрийг чадахгүй. Онлын хувьд бол орж ирчээд байна Монголд. Багш нар тэрийг гүйцэд сайн чадахгүй. Тэр олон дэндүү олон хүүхдтэй хүүхд нь нэгэндээ саад болж байгаа юмнууд бас байгаад байна тийм. Тэгээ тэр болгоныг манай багш нар хөрөх юм бас амжихгүй байгаад байна. Тэгээ багшийг багш нартай харьцуулах, багшийг стандарттай харьцуулах, хүүхдийг стандарттай харьцуулах боловсролын яамны манай дарга нараа би бүр гуй. Битээ багш нарыг багш нартай хүүхдтэй харьцуулаад битээ стандарт юм нэг юм тэг яамны цусны нэг хүний эсвэл нэг юуны гадраас гаргаж өөрө бодож байгаа гаргасан юмтай харьцуулаад гуй тий. Үнэхээр үнэлэх гээд байгаа бол хүн чанартай нь харьцуулаад боловсрол гэдэг бол ёс зүйтэй хүнийг хилдэг гэд манай их засгийн багш маань биднэрт хэлжсэн. Ёс зүй юу боловсролтой өнгөж ямар хүнийг хэлэх вэ гэж асуугаад бид нар янз бүрийн хариулт хэлсэн. Буруу хариулт байхгүй. Тэгвэл боловсролтой хүн гэдэг бол ёс зүйтэй хүнийг хилдэг. Ёс зүйтэй хүн чанартай хүнийг хэл. Тэгэхээр ёс зүй хүмүүжүүлэх хөстө болохоос ш тоочин болгох, математикчин болгох, англи хэлтэй болох биш ээ. Тэр англи сурж байгаа 30 хүүхэд 30уулаа математикчин болох алхгүй байхгүй. Харин таны төрөний илэр 30уулаа хүнийг хайрладаг. Тэ ёс зүйтэй хүн болох ёстой. Хүнийг хайрладаг, тусалдаг, тэ. Тэгээ өрөвчгэн сэтгэлдээ зөв хүмүүс болох ёстой. Очуулал тийм болох ёстой. Тэгэхээр за одоо нөө бид нар одоо хүүхдүүдтэй анхаараа ээж аав нар өнөөдрөөс эхлээ ойлгоод ухаарад ингээд хичээсэн ч гэсэн яалч нөө нэг цэцэрлэг одоо хүүхд тасрагч юуны сургууль соёл гэл энэ бүх хүмүүс хүүхдийн өмөрлөлд нөлөөлж байгаа учраас ганцхан ээж аав чи гэдэг биш. Энэ бусад хүмүүс ч гэсэн хичээхгүй бол тий. Бүх хүн маасараа дор бүрнээ хичээх хэрэгтэй байна. Нэгдүгээр, хоёрдугаар түмхээр боловсролын яам, гэр бүл хүүхд залуучдын газар одоо хүүхдийн хүчирхэллийн эсрэг гэдэг нь олон байгууллагууд байгаа боловч эдгээрийг бодлого нь гэр бүл рүү хамгийн номер гэр бүл рүү дунд сургуулийн боловсролын байгууллагын захирлуудын үйл ажиллагаа гэр бүл рүү чиглээсэй гэж би бодоод байна. Ээж аавуудын хүүхдтэйгээ зөв харилцаач ээ. Ингээч тэр ганцхан нийгмийн ажилтгаа яагаад хүрхгүй штэ, хүрхгүй байхгүй юу та. Тэгэхээр бүх хүн гэр бүл рүүгээ анхаарал тавиасаа бүх хүн ерөнхийлөгчөөсөө эхлээд үйлчлэгч юу гэдгийг тэр ямар боловсролтой байх нь огт хамаа байхгүй, ямар ажил хийдэг хитэн цалин авдаг нь хамаа байхгүй. Зүгээр л хажууд байгаа хүмүүс тайван байлгадаг. Бусадтайгаа хамтарч юма хийдэг тий. Өрөвдөг хайрладаг болгохын төлөө өөрөө тийм байна. Өөрөөс эхлээсэй л гэж би хэлмээр байна да. За за юу нэгээ дуусчих тий. Тэгэд яг сүүлийн ярьсан одоо сэдв агуулга дээр би хэлэхэд энэ боловсролын тэр одоо 10 жилийн суур боловсролын стандартыг яг л одоо бидний өнөөдрийн ярьсан шиг тий бүх хүүхэд бүгд хүнийг хайрладаг тий хүн тустай ийм хүн болдог. За дээрэс нь би бас тэгж бодоод идэх байхгүй 10 жилийн одоо 10 бидний үед л 10 жил эсэж та одоо 12 дугаар ангиа төгсөхдөө мэрэгчлээ сонгохоо мэдхгүй. За тэгээд цаашихаа өөрийнхөө хүсэл мөрөөдлө олж чадаагүй байх юм бол тэр сургууль тэр багш ажиллаа гэж чадаагүй юм байна. Тэр чинь л одоо заах гэж тэр чинь л ойлгомжтой болох гэж тэр хүүхдтэй ч 12 жил ноцолтж байгаа үст тий. Тэгтэл 10 жилийн тэр хүүхдүүд айгүй их би ямар мэдрэгч сонгох уу яах уу гэж асуугаад идэг. Тэндээ юугаа хийж ийсэн тий өөрийгөө олоогүй гэдэг. Тий өөрийгөө биел байх чадварыг сургаагүй байна гэсэн үг байна. Энд дээр л ажилласан. Энд дээр л тэр нөгөө стандарт гэдэг имийг гаргаад за ингэх юм бол хүүхэд өөрийгөө олох юм байна. Ингэх юм бол мэдрэгчлээ зөв сонгодог болох юм байна гэдэг имийг л
одоо олдог энэ нь өөрөө яг суур боловсролын систем нь хундааман байдаг байгаасаа л гэж үсэж байгаа. Тийм. Би саяхан нөгөө цойлгсд гэдэг нэг ном уншсан л байна. Тэр Израильчууд ягаад ийм Израилийн одоо еврей гаралтай улсууд ягаад энэ дэлхийн топ бод байна те. Маш их чадварлаг усууд байдаг ш. Тэн дээр зөвхөн ганцхан жишээ бичсэн байгаа байхгүй юу? Олон л юм байл бай, маш гоё юм байсан. Яг тэр дайны дараах үед Израильч газар нутгч байхгүй их хүнд байсан. Тэгээд 40-ийн донд нэг жижигхэн газрын өгөө те. Тэгээд ингэхэд тогтоом байхгүй юм. Эдийн засгийн хөдөл маш хүндрэлтэй байсан учраас хэмхэрхий оор дэвсгэр янз бүрийн нөгөө тогоо шанах хэлдэг юм гагнаад ингээ хөөгтийн тоглоом болгосон байгаа байхгүй юу? Тэгээд хөөгтүүд нь тэнд Израильд юм уу зарчим байдаг. Гадаа бол улстай хүснэрээ заваарт гэж байгаа байхгүй те. Хүснэрээ заваар болдог. Гэхдээ манай энэ орчинд бол хүсний бохирдол аюултай шүү те. Тэрийг бас анхаарах хэрэгтэй. Тэгээд тэнд бол бас тийм байхгүй л байх л та. Тэгээд тэр хүүхд нь халдартаал унаж ойчоод нөгөө нэг овоолцсон юм дээр чинь ингээд тоглоол хоорондоо зодтолтоол нуснасаагаал гойжж үйлж мэлэл ингээд явж чаддаг байгаа байхгүй. Эйжентийн найзуудтайгаа кофе уугаад хараал хяналтаа бол хаяхгүй. Тэгээд өссөн хүүхдүүд тэр юмхнаар юм хийж чаддаг. Айгуу тийм логик сэтгэлгээнүүд нь хөгждөг. Тэгээ зодуулаад тэрэнд нэг бүр ингэ шархлаад яана гэд ингээд айхгүй тийм хатуужилттай тийм болж өсөж байгаа байхгүй юу? Айгуу чухал гоо. А гэхдээ гэрт нь орохт нь еврейчүүдийн хурдан өсдөг шалтгаан ерөөс бүгд гараа угаадаг. Бүгд 100 жилийн өмнөх уламжлал байгаа. Тэгээд нөгөө нэг халдварт өвчнөдөөс сэргэлж чадчихдаг. А гадаа болов уу юугаа гээх нам аахгүй тэр хүүхдөл тэгж өсгсөн байгаа байхгүй. Тэгтээ хяналт нь байж идэг те. Тэгэхээр манад бол гэрт төрчихөж гээ. Нэг утас өгөөл амын хамгичж гээ те. Тэгээ яа тэр хүн чанартай болох яа төвчээртэй болох. Хүүхдээ төвчээртэй болох гэдэг л аюу хүчрэл шүү дээ. Төвчээртэй болох гэдэг дээр бид нар бас том энэ аюу том сэдвээ яриул. Тэрийг дараа нь таныг ярих үлдэнэ гэдэг аа гэдэг. За ингэж дуусгая тийм. Өнөөдөр ингээд Big Big Family яг одоо энэ өрнж байгаа дээрээс цаг үетэйгээ нийцүүлж тантай уулзаад тэгээ танаас яг энэ цаг үеийн байдлаар бид нар нэлээд бас сэтгвэрүү чиглүүлж нэлээд ярилцлаа. Тэгээ энэчнээс ойлгож бас зарим нэг усуд маань ойлгож авсан зүйлсээ дор коментэд бичээрэй. Би энийг ингэж ойлголоо, энийг ингэж харлаач гэдэг юм уу? Нимж хэлэх. Магадгүй бид нараас дутуу орхисон таны одоо анзаараагүй юмыг бид нэг дутуу орхисон байж магадгүй. Тэрийг бас коментээр бичээрэй. Энд чинь өөрөө эргэгээд үдсэж байгаа хүмүүс болон хийдэг бидэнд бас маш том одоо болцоо болдог шүү гэдгийг хэлмээр байна. За тэгээд хүүхдийг хүүхдэд хүмүүжүүлдэг орны цөөхөн хэдэн орны тооноос бүгдээрээс гармаар байна. Хүүхдийг багшаар сургам хүмүүжүүлэгчээр яг мэрэгчлийн хүнээр хүмүүжүүлдэг, аав ээж нь хүмүүжүүлдэг ийм одоо орны тоон бид нар ормоор байна гэдэг уриалал өнөөдөр энэ бүтээлгээд дуусгах тийм. Ганцхан юм хэлээ. За энэ олон сэдвүү хамарсан боловч эмгэгтэйчүүдийн цүнхний ном баггүй юу? Аа цүнхний ном. Энийг одоо 2-3 жилийн өмнө бичсэн юм аа. Одоо тухайлах юм бол одоо хүүхдээ яаж хойд аавтай болох тухайд ч гэдэг юм уу? Өсгөөчүүд бид юун дээр алддаг талаар те а хүмүүшлийн канон өөрөө их л тэгээ тууштай бүр ингээд базаа чахаа дараа ирмэгэн жоохон зайтай бол те хас нэг цаас ин химнээд мөнгө ихтэйгаа царай л да тэгтээ ингээд бүр шүүсэн шахцсан ийм жижигхэн ийм зүхний ном байгаа энийг манай охтууд өсгөөчүүд маань баян уншаасай нэг уншаад оо окей ойлгочтой дахиад уншихаар дахиад бүр нарийн юм дээ. Хэд дахин уншчих жаахан ч гэсэн миний бодож байгаад ингээд би октоудаа туслах гэдэг. 3-6 цахан төгрөгийн үнэтэй шүү. Хямдхан байгаа юм чинь ёо хэрэггүй гэж битий бодоорой. Би октоудаа залуучуудаа хайрлаж авч ирсэн. Манай ирчүүч гэсэн уншвал зүгээр энэ нөгөө Grand Plaza болон Бэлэг их дэлгүүрийн номын сангууд би энийг тайцсан байгаа. Тэгээ та нар маань хэрэв шаардлагатай бол заавал октоудаа уншаарай. Чамдаа энийг зэрэг бичлээ. За баярлалаа. Та хоёрт үйлчлээ. За уншаарай заа ёо. За. За ингээд байна. Я би бол яг энэ дээр нэг одоо сэтгэл зүйч хичээсээ гурван зүйлийг одоо ойлгож сурч авлаа өнөөдөр. Тэгтээ одоо сэтгэл зүйч хичээ мань хэлж байгаагаар хүн маш олон мэдээллийг авч болно оо, ойлгож ухаарч болно. Гэхдээ энийг яг өөртөө бүр ингэ нааж оруулахын тулд энийг дадал олгоод яг өөрийнхөө болгож эзэмшихийн тулд заашгүй ингээд рефлекс буюу одоо дадал зуршил болгоо, чадвар олгоод ингээд өөртөө шингэхгүй бол хичнээ үүнээрээ тийгэл буцаал гараа авчих. Ийм одоо өндөр магадaltaй. Угаас ийм байдаг гэж тайлбарласан. Энэ бүрдлэхээр бас тийм хэнгэл орсон. Нэр яг үнэн гэж бид нар айгүй юм уншиж мэдээл ингээд сонсоол эсвэл хүмүүсийн тухай ярилцаад аа нэр тийштэй гэж боддог боловч энийг амьдрал дээр ингээд нөгөө үлдээх тэр алхамуудыг хийх нь их ховор байдаг. Тийм учраас тэгээд сонсоол өнгөрдөг байгаад тийм байна.
Тэгэхээр өнөөдрөөс эхлээд хүүхдүүд дээрээ болон одоо нийгэмд байгаа бусад хүүхдүүд дээр ах эх дүү найз нөхөд энэ хүрээл ба хүүхдүүд дээр хайр дутагдж байна гэж анзаарах юм бол тэр хүүхдэд ямар нэг халамж ямар нэг зүйл нь дутагдж байна энэ хүүхдийн хүмүүжлэл дээр асуудал үүсэж байна гэж та харж л байгаа бол хамгийн түрүүнд та тэр хүүхдэд ярилцах тэр зүйлийг хийгээрээ ярилцахын тулд нөгөө сэтгэл зүйч юм хэлснээр тэр хүүхдийн хэмжээнд төвшөнд нь очиж аваад эхлээд өөрөө яриад тэр хүүхдээ итгэлийг олж авсныхаа дараа эргүүлээ тэр хүүхдээс яг асуудал нь юу байгаа гэдгийг олж сонсох хэрэгтэй байна. Хоёрт нь болохоро юу хүрэлцэх буюу тэврэх одоо ингээд нөө ойр байх ингээд энэ цаг мэдрэмжүүдийг өгөх одоо тэврэх юм чинь айгүй аз жаргалын гармаа ялгарулдаг гэсэн ш. Гуравт нь болохоор ерөөсөө тотно уур амьсгалыг бий болгох гэж би өөртөө ойлгосон. Тийм учраас заавал одоо төшөөгийн яг хэлсэнчлэн зөвхөн яг өөрийнхөө хүүхдээ гихгүү одоо өөр хүүхдэдэд хайр халамж дутагдж байгаа юм шиг хүмүүслийн асуудал анзаарахтгал юм бол энэ гурван зүйлийг бид нэр хэрэгжүүлж чадах юм бол одоо хүүхдийн сэтгэл зүг гэмцэн байгаа тэр зүйлийг нь гаргаж яриулах нийлэх өөрийгөө илэрхийлэхтэй тэр бүх зүйлүүд ингээд бололцоотой байна гэж би ойлгож байна. А ийм муухай гэмт хэрэгч гэдэг юм уу иймэрхүү юм битий дахин болоосан тий а энийг болохгүй байх одоо гол юм болвол одоо зөвхөн цагдаа нарын ажил биш зөвхөн тэр аав ээжийн ажил биш бидний нийтээрээ бидний бүгднгийнх нь одоо ажил шүү тэрнээс биш энэ цагдаа нар л ажиллаа муу хийгээд байна энэ сэтгэл зүйчт муу хийгээд байна гэдэг бол биш юм байна тий хүн болгон хаалганы цаана янз бүрийн болж байгаа мэдээлэл эн чинь та энэ бас ажилд оролцож байгаа тий а тэгээд энэ аянд бид нар бас нэг аяныг бас манайхан тэгж ойлгоод идэг зөвхөн аян өрнжөх энэ тодорхой хугацаанд энэ бүгдийг одоо хийх ёстой байна гэж ойлгоод идэг үгүй юм а аян гэдэг бол ийм аимшигтай юм байна энийг цааш нь та бүхэн тий ингээд үржлүүлээд аваа яваач гэдэг аяныг л эхлүүлж байгаа болохоос биш энийг ингээд цогсоох хугацаанд нь дуусаа за энэ ингээ болцсон юм чинь гэмт хэрэг цогсч нь гэж ойлгож өрөөсө болохгүй энийг ингээ цаашаа одоо үржлүүлээд авч явах нь бол иргэд бидний одоо ажил байгаамаа тэгээ энэ бүх аяныг энэ бүгд нийгэмд одоо шүгэл үлээж байгаа энэ улсуудад маш баярлалаа а тэгээ бид нар бол аль болох одоо иймэрхүү зүйлсүүдийг бол дэмжиж олон нийтэд бидний сонгоо үздэг олон нийтэд одоо хүргэх энэ ажлыг бас бид нар хамтдаа оролцох болноо.